바지 아들 다군데 인도 가는 그 신도 가는 그 믿음 없음 말 내가 다 어느 인도 가는 티스를 다군데 무슨 말가 내가 많아 얕도 다 비옷 얕대고 눈이 뚫리고 거의 클람 클람 거의 온실대가 너 거의 합상 끝났은데 그런 데 말아 또 어디 뭐 어디야 많아 어느 데 많아 어느 데 도가는 이벤트 특집 엠 방크만 이렇게 있음 말가 내가 엠 방크니 베이직 카드라 다 무슨 쇼핑 지금에는 저런 어디다 어떤 어디다 어디 군데 고르타스링 Усны хүртэл бэлэг авах юм бол үнийн дүнгийнхаа 20% буцааж авах юм боломжтой байгаа шүү. Тэгээд үүнтэй холбоотойгоор 2-р сарын 28-ны хүртэл үнгүй сонсох бэлтгэлийн хичээл, foodie, aim, сэтгэл зүйн зөвлөгөө авах blind care гэх мэт газруудаас 10% хөнгөлөлтөд үйлчлэх боломж давхар байгаас дуулах таатай байна гэж. За тэгээд aim банкныг нь бол хайлтж байгаа бас би сэтгэл санхүүгийн эрүүл мэндэд нь бас анхаарч ажилтгийг гэдээ бас бид хэлэх ёстой байх. Дээрээс нь та бүхэн aim банкны basic карта M-Bank application-аа татаж одоо захиалж авах юм байна шүү гэдэг та бүхэнд бас хэлэх хэрэгтэй байна тийм ээ. Тэгэхээр M-Bank-ны карта аваагүй байгаа. За тэгээ application-аа суулгаж амжаагүй байгаа бол та бүхэн M-Bank-ныхаа application-ыг хэлээд суулгараа. За тэгээд карта авч амжаагүй бол банкны бүхэн үйлчлэгийг авахын тулд Монгол банкны шаардлаганд байгаа нэг л удаа харилцагчийн төв дээр очиж гэрээ байгуулах шаардлагатайг сануулхад илүү зүйтэй. Yes. Энгийн байдал нь альва зүйлийн суур бөгөөд ахдагч нь. Нэмэлт зүйлсээр дүүрэн энэ цаг үед илүү хасаж, чухлыг үлдээлээ. Энэ бол таны үндсэн хэрэгцээг хангахд туслах хамгийн энгийн карт. M Basic Card. Тэгвэл энэ дээр байгаа нэг бүх камерууд асаач л та. За. Өөр халуун байх шүү. Энэ дээр дээрээс автаа бүх камерууд асаач яа. А халууцсан шүү. Тэнт бас гоё камера ууш тийш харж болох шүү. За. Бас итгэж чинь тэд ярьж үгүй чинь суулгаж чинь яаж байж болох юм бол гэж одоо энэ одоо VIP-ийнхөө нууц камераар нь тэгээ давхар бичдэг юм хтаж байлаа шүү дээ. Оо за баярлалаа. Тэ. Эхэлчихэд байгаа шүү манай Манай хүмүүс явж байгаа шүү. Оо явж байгаа юм уу? Хайлт. Оо одоо дуусах ч шүү. Түр ахаа нөгөө юм нэр хагаа. Одоо хоол хэд дуусах юм. Зааш та ороо хийчихлээ шүү яа наа. Тагуса харсан нэвтрүүлэг хийж явжсэн энэ үр мэдэхгүй юм байна. Тэгээд өнөөдөр манай нэвтрүүлэгт бол тав хүн тизрээ үлдсэн байгаа. Тэ нөгөө мэдэхгүй медигийн хоёрыг мэдүүлж өгнө одоо танарт. Мэдэхгүй медиа гэж ер нь яг одоо чинь за би миний хувьд мэдэхгүй медиа гэж юу юм бэ гэхээр ковид үеэр яг нөгөө хөл өрөөний үеэр айгүй богино хугацаанд бүүм хийж гарч ирэхтэй амар зөв тактиктагаар контент бүтээж гарч ирсэн гэдэг эйдженси явахгүй. Тэгээ та хэд манай яг юу гэж явж байна? Эйдженси. Тэгээ яг хөө нэг замтай. Үйл ажиллагаанаа л яг тэгэл маркетинг гэвэл. Манай нэрээс үүтэй манай экосын гой бүмлэгтэй ус өгөөд баярлаа тий. Баярлаа. Усаа дайрч байгаа баярлаа. Бүтээгтүний сурчгыг бол тулт л хийж байгаа. Тултын тий. Бүтээр яг ингээд дуусах. Сайн манай гой өрөө тавьсан байна. Гадаахчлаа. Их бас контент хийдэг хүмүүс яв тий. Яг хөө нэг ингэж байгаа маа нөгөө. Насны юм бас байна. Гэтэл тийм ойлгомжтой. Гэтэл ийм биш тийм. Мэдхгүй мэдээг ойлгож ихтэй би ерөөсөө 18 дод юм байна. 17 гоолоноос та гэж утсан хгүй. Бид үх гэж ерөөсөө. Энд ч мар энэс надаас 2 дуу юм байна. Энд ч 4 дуу юм биш. Харин тийм. Ямар таван балиар авахгүй залуу харагддаг юм шиг. Харин тийм. Арай залуу харагддаг юм. Тийм. Тийм биш тийм. Энд ч одоо энэ ч одоо уу болох гэж байна. За хөвлөц нэлээ шаарлаа. Гүй гүй шарж марахгүй. За хэдүүлээ сайхан ярилцгаая. Сайхан эко сайхан усыг өгөө. Манайч нөгөө шарж мардаг биш. Сайхан ярилцдаг хөх. Яа гэх юм бол хоёр ч юм бол яг хоёрын өмнөх дугаар дээр ч сайн нөгөө Young Moji оролцсон. Аа тийм. Та хэд ч юм бол нэг үе шүү дээ. Нэг үе. 97 оных гэрч нэг үе л дээ. Тэг яг нэг үе ихгүй. Чи бол нэг үе биш шүү дээ. Чи бол ихчин шүү дээ. Би 96. Зүгээр залууда төгсцээ. Амьдралын процесс нь арай хурдан болчихсон. Зүгээр зүгээр нэг үе л юм биш лээ. Баярлалаа. 93 гэдэг чинь хэлэв үү шүү дээ. Ядаргатай. Яг үүнд тийм болохоор нөгөө нэг илүү гоё юу яана. Та хэдийнхээ нөгөө нэг амьдралыг харах ертөнцийг илүү гоё харна. Тэрнээс тэр одоо баажтай нэлж баалцаач яах вэ тийм биз дээ энэ ч одоо ямар. Натар яж баавуулсаа тэгээ баагуулаад дууссан шүү дээ. Өвчнөд өвчин туссан шүү дээ. За өөрсдөө эхлээд танилцуулаад сайхна анар.
Тэгээ угаасаа хоёрыг бол контент үүсгэж юм бол таних байх. Угаасаа хоёр эхнээсээ шууд өөртөөх нэрээр контент удаа хийгээд эхэлчихсэн шүү дээ. Тэгсэн чинь батман охом охом гэдэг адуулчих шүү дээ. Баралж байгаа. Тийш явахгүй орно. Эхлээд энэ ер нь мэдгүй медиаг ер нь яг хизээний санаачлаж өгөх ер нь мэдгүй медиа гэдэг санаа хэнийх юм? Тэгээд мэдээж маш амжилттай явж байгаа учраас л асууж байгаа шүү. Оо хаа тэгэл гурулаа нийлээл яг жилийн өмнө шүү дээ. Нэг сарын а бас нэг хуйга шиг юм байгаа тийм. Нэг хүн байгаа. Тэгээд бас хуйга имлэгтэй бэрхтээ юм. Эрэхтэй эрэхтэй. Тэр нэг хуйга юм. Яг хуйга юм. Хуйга гэдэг юм шүү дээ. Хуйга гэдэг юм. Тэр уйлдгүй гээл тийм. Цугур хийж бас. Цаа хуйга тэгээд. А тийм тал бол байх шүү. Бага шүү. Түгүүд их хурд хүмүүс дандаа уйлдчих. Яг энэ студ продакшн дээр эйженсүүдийн манай эйженси гэчин яг нэг нь уйлдгүй яг л үнэн бий. Тэгээд яг жилийн өмнө тахаа. Жилийн өмнө анартай яг уулзаал. Тэ яг нэг жилийн өмнө. Жилийн өмнө ийм их таах шиг болчих юм. Харин дагаад ороод ирсэн байлээ. Асуулын тэнд томроо хэлсэн. Танагчуудыг өмнө бодож байгаа юм уу? Бид чинь үс ихнийхэн нэгдэ 40 тонногт 100 мянган таах гэж авсан шүү дээ. Томроо хэлж байгаа. Нэр юм уу? Эхний жилийн өмнө 100. 100 мянган хэдэн тонног авсан гэж байна? 46 оны дотор. А 49 оны дотор яг 100 мянган. Баярлалаа. Сэлбэр батна гэсэн. Чи бол өөрөө бол ер нь нэг тийм мяа байгаа гэдэг одоо ойлгож байгаа юм даа. Чамаас мэдээ. YouTube-ийн Silver Bat-ыг 49 оноо тавьчих юм уу? Авсан авсан. Үнэхээр авсан. Йоо. Авсан авсан. Ялчих авсан. Тэгэхээр харин одоо болчих. Наач бол Монголын рекорд юм тий. Аа, рекорд биш мэлээ. Оо, биш юм уу? Тий. Рекорд. Аа, бид нарын дээр Rocket Bay авах байсан. Тэрний дээр дахиад нэг. Оо, байж байгаа. Байж байгаа. Минут. Энэ шүүс атчихлаа нараа. Ой. Ой, атчихлаа. Эй, энэ одоо ингэдэг. Одоо энэ дэмжлэгтэй байхгүй болов уу? Энэ ингээд татчихсан шүү дээ. Үе яарив юу? Үе нэг татчихсан чи гэдэг. Ой, зүгээр. Ой. Огоос татчихсан л та. Энэ шүмсэн дэсэр зэн. Шүмсэн дэсэр зэн юм аа. Баг бах та гэж шүмсэн слайц. Оо, тийм үү? Тийм шүү дээ. Би чи таныг ингээд угаасаа суулгадаг гэж бодоод түр. Аа, яг хоо. Ямар амир уу юм бэ гэж бодлоо. Аа, яг хоо. Ингээд бүгд тэ ингээд суудаг л та ингээд. Оо, тийм шүү дээ. Минийх бол байхгүй ингээд тийж ихтэй юм шиг. Яг наа чи шарахгүй тай нөгөө бүх үе үеэ нөгөө өдөрт чадна гэдэг ч бас их их тийм нөгөө юутай гэдэг хүмүүс. Оох за тэгсэн чинь 100 мянгаыг 49 оноо таах гэдэг чинь рекорд биш 3 дахь нь болж таарч байна тийм үү? Rocket Bay тэрний өмнө нэг хүн байсан. Нэг газар байсан. Нэг үгүй тэр байгууллага байсан. Чивтэй бол баг 30 дахь нь уу? Нэг байгууллага байсан юм байсан. Чивт ч аягүй удаж авсан шүү дээ 100 мянга. Кремикс байсан хаа та. За тагуурыг би гоё тагуурыг гоё удаг чи гоё UB хэрэг гоё дайлж байгаа шүү. За. Манай блогийн үүнд төч UB хэрэг Герман технологи Монгол шарааг тоож гэдэг зөндөө болдог аах уу? Оо сайн тэгэл оохот угаалаа. Уухгүй гэж байхгүй шүү дээ. Энэ ч сайн удаа гэсэн би сонссон. Би сонссон. Мэдгүй мэдээ гэсэн чи ямар гэсэн чи нөгөө уудаг хоёр гэдэг хүмүүс. Оо за. Би тэр нөгөө уу заа цэцэг. Амар чин бүр оخت арх. Амсдаг юм уу те? Амсдаг ч юм уу. Амсдаггүй. Наач юм уу те? Бүр оخت те. Охтоо? Охт. Айл герт нэг арх чин байдаг гэх тэр чи юм уу те? Тэр чинь. Ой, тэр нь нөө үлдгэн. За, тэр чинь. За, за. Угаасаа уйлаад, угаасаа уугаад уйлна л да. Тэр бас тэгж гинөө. Бас уугаад уйлах уу? Тийм байна аа. Оо. Хойгоо чи газар биш юм байна. Чи бас дүүтэй биш үү? Дүүтэй мэ тэр идтэй байх гээхгүй. Бараг хоёр хуяа. Тэр хавцад асахгүй гээхгүй. Бидний дундын үе. Гоч гарсан юм аа. Бидний дундаа гэдэг чинь хуйгаа гэсэн үг шүү. Гоч гарна л. А тэгээ тийм ер нь тэгээд хуйгаа гэдэг хүнийл нөгөөдг юм аа. 78 дүү хэмжиж дундаа л үйл шүү. Тэгвэл дундаа. Эдэлч юм шүү. Эдэлч 78 бидээс 78 гэрэг голтой эдэлч цус шүү. Эдэв ихэд тэр чирээ үйлдэв шүү. Сони яг хайрууд нэш бороо ордог юм шиг байж байгаа. Дивт юм аа. Одоо бат муу батар үйл давчихсан юм аа. Хей юм. За за тэгээд за тэгээд мэдгүй медиа гэдэг 49 оногт за 100 мянгад хүрсэн юм байна. Тэр бол өста баяр үргэ нэрээ амар том амжилт шүү. Тий. Гэхдээ энэ 49 оногт 100 мянга хүрэх санаачлага хэний санаачлага байсан бэ гэдгээс эхлэе. Үйлдэгийн санаачлага. Үйлдэгийн санаачлага. Аа. Үйлдэл хугасаа үйлдэл цохоогоод үйлдэл ингээл явчихдаг байхгүй юу? 49 оногт өвчлөө өстө шин зөхөөл гэдэг. Оо. Тий. Үйлдэл хэрэгжүүлж байгаа зүйл нөр юм. Тэр чинь үйлдэл гоё ингээд таа гэдэг ингээд адад үгээд тэр. Манай нэг үйлдэл мөнгө гэдэг. А тэр тэр жоох өөр юм байна тий. Тэр өөр жоох өөр юм тий. Я чи үйлдэл муу цаг болоод. Уйлал мөн гэдэг нь уйлал машинаас. Машин солиод. Уйлал машин солиод. Тэ чи бол уйлал юм бичээд байгаа юм шүү таа дээр. А зохиолч юм уу тий? Тий. А хамт нэг сургуулийнх. Нэг сургуулийнх. Уйлдаг ах гэж таа дээгүү. Аха гэх үү тэргээ. Гэхдээ нэрээр нь дуудаа. Нэрээр нь дуудаа л тий. Аха маха гэсэн. Гурулаа сүйсэх. Тэр сонио сүйсэх гэсэн шүү дээ. Тий сүйсэх. Тэг хоо. Тэгэхгүй бол угаасаа тэр нөгөө одоо чинь сайхны анар манарын жүжиглэлт чинь бас яг тэр би нэг контентын дээр нь үтсэн. Тэгээд жүжигчлж юм бол юм жүжигч юм биш нэс гарахааргүй угаасаа эмоцод гардаг л да. Чам хамаас бол гарахаагүй л юм гардаг. Надаас бол яг гарчих واخа.
Чи өөр яг хоёул очиж хөдөлөө. Чи өөр хин нац чи хэлвэл тээ. Чи нэг сцены хэдэн цаг авснаа л тэгэхэд нь бодчоорой. Тэгээд дараа дараагийнхын байл ярьж үү. Тэр чи утааны зэх аим шалтгаалж байгаа. Тэр утаа хөшиг хоёр авцалдах гээдсэн шүү. За ингэхгүй наснараа. Тойрч нэг цагийн үрдэд ороод ирсэн юм шиг ингээд. Тэг жоо хамаагүй шүү. Тий. Хуцаа тайлж болохгүй шүүхгүй шүү. Тий. Таачаад. За халуун л тэгт. Халуун байна. Тий халуун халуун. Мандаж гэдэг тайлж шүүхгүй. Баахгүй шүү дээ. Аа, үс үс үгүй. Яа чиг нэг. За тэг мэдгүй мэдгийг манай хоёр өнөөдрийг манай өнөөдөр өөрсдөө гуйсан. Битрийг тэг гой шарж өгөөрэй. Гой олж жилээ энерж. Грил дүүлмээр байна. Аа, за зүгээр гой. Тэг битэр үс хүн тэгдэг юм уу? Тий. Бид нар ч бас нэг тийм хүн харахад нэг юм муу хүмүүс бол биш шүү. Зүгээр гой. Айгуу ярилцаад явцдаг тий. Ярилцаад ер нь харин ингээд ярилцахын тулд хоёр шиг ингээд чимэг баймир байна. Сайхан үйтэнгээ. Одоо ингэж ширээний арц суусан бол үйтэнгээ шүү дээ. Баажи ахаа махаа яа. Баахгүй шүү дээ. Дуусаад ахаа ахгүй дээ. Дуусаад ахаа шүү дээ. Дуусаад ахаа шүү миний төгөл. Тэр юу гэсэн байж игээд. Тэр юу гэсэн. Цус устдаг хольтой гэж. Тийм муухай байвал яа нэр. За ер нь бол гэдэг сүнс төгссөн юм шүү дээ. Тэгэхээр хоёлаа ер нь нэг анги биш үстэ тий? Тийш биш. Чи чи 10 Би энэ дээдлийн анги. Чи чи нэг нөгөө жоохон дүг аваачаад. Тэгсээ мөрөнд аваачаад. Миний дээр шиг жигээр аваачихсан шүү дээ. Тэтэ нэрээ ингэж бодож байсан. Яг ингээд хоёр контент хийж байгаа чинь тэгэхээр хоёрыг зур гэр бүл мэн. Зур найз охин найз залуучууд гэж бодлоо. Бүгд тэгж харах юм. Ботсон чинь шүү дээ хоёр. Ботсон шаагаал өөр энэ тустай гэж бодсон. Дандаа хайраа хайраа л гэддэг үс юм бэлээ. Битэрийн одоо зураг хөргийг харангууд ерөөсөө л гэр тий? Гэр дотор ингээд инээж мнээцээ баг бүгэ харж юмс. Дандаа л тийм зураг ноттой. Битэр сайн нэг централын юм дээр сатма охиныхаа тухай ярих гэдэг орсон чи битэрийн зургуудыг ингээд юм өвлүүлсэн байсан байхгүй. Тэгээ харсан чи яг нэг гэр бүлийн асууд нэг жилийн хаан дээр ойдод дээр ойд дээр ингээд хизээм өгдөг нэг хөөхд өлгөдөж явахд бэлээ ёо шиг. Би яг нэг дөрөв курст орсон чи анар дөрөв дөрөв курс байсан байхгүй. Яг манай эсний параллел ингээс. Гоё хчвэ гэх тэр үед бол гоё хчвэ гэж бодож ирсэн. Яг үнэн хэлэж шүү чиг дуудлаа. Аач намайг харцаагүй гэсэн. Би харин 2-3 удаа тарж ирсэн анартай. Чи тийм сурггүй юм уу? Би сурггүй сурггүй. Би хүнч таньдгүй намайг хүн таньдгүй байсан. За тэгээд дөрвөн анги аниа гэж бол мэдэхгүй юм ба штэ. Яг нэг араа аа за энэ бүхнээ ингээд нэг бодлоо аниа байна гэдэг. Аниа байна да, хчвэн да гэж хараал. Тэгэл явж байгаа нэг жилийн өмнө бит хоёр таарал хамтарч ажиллахаар болвол. За. Хөө харж ирсэн тэгээ харж ирсэн. Аа харж ирсэн юм. За за гэл. Тэгэл ингээд болчих юм. Тэгэл ажилласан шүү дээ амх юм тийм. Харин тийм. Гэтэ чамаг бол яг юм гэдэг эвцэлдэг очвол амар амх юм биш. Чамаг ангад бол 1-р курс бол хэд доохот 4-р курс аа амар ихч шүү дээ. Ихч ихч. Ха? Ихч ихч. Дотроо боддоо шүү дээ. Яа энэ яа. Тэгвэл алах бах таа гэж боддоо шүү дээ. Ихч ихч. Яалт ч бид нар ч бас ороод шууд ингэж байгаа юм чи тэгэл. Тийм дээ. Тэгэл төгсөөд л угаасаа ч тэгэд үгсэл солиж байгаагүй тэгэл таарал. За чи юу чи би юу би. За байл. Тэгэл. Тийм ямар санд сайхна гэхээр нөт юу амар сайхны дүүлий миний танд юу л гэсэн чи ари энэ гэсэн үлээ. Тийм тий тэгэл анар гэхээр нь яа л гэсэн чи анар ирсэн бэлээ. Би тэр хараа аюус энэ би биний танд үгүйсмэнг нэг ангид нэгсэндээ зүрлдэж ордог хоёр. Тэгчээ би биний танд. Хичээлд явдгаас хоёр л да. Би бол хичээлд аюус авдгаас зүгээр би хинтэй ч үгүй байхгүй. Сайхна энэ чи хичээл засчих. Нэг чи. Энд чи одоо манлал байгаад хийдэр шүү тий. Манлал гэж наа. Чи одоо ангийн дарга шүү тий. Хичээл дээр бол тэгэл 24 шүү. 24 даалаа шүү. Сургууль дээр ундна. Ямар сони хичээж хийх үү гэдэг юм. За. Ямар ч юм үнэн байгаа зөв Монгол ард үг л хүн нөхө харагддаг шигэ байдгүй гэдэг тэр үг үүтэл. Яг энэ үе царин дээр. Би ч одоо шилдэг сурагч байсан шүү. Тийм үү? Тийм. Мэсэрс гайхгүйс. Ямар сони тийм. Ямар сони. Ямар сони. Багаан шиг харагдсан юм байл. Бахаргүй. Бахаргүй юм байна те. Шилдэг сурагч үнэн цаанаас нэг өөр үүдэг шүү. Өөр. Цаана нэг өөр мандал хийчихдэг байхгүй. Мандалдаг чинь шээ. Зүгээр нэг дарга хүн байдаг шээ хэлдэг сургач. Яг нэрд шиг үү? Нэг. Гүүгөө тэмдэв биш. Юу нэг. Би бол чамд зүгээр зүгээр ямар нэгэн байдлаар дарга тавиулсан харин зүрийн дарга мөглөх юм лээ. Цуцаасан цагаан юм шүү дээ. Гоё. Бүгдийн л хэдэг байлаа тэгэл. Алихсан сонгож шүү дээ тэ. Тэ. Гэхдээ яг бол гоё юм байна. Гэхдээ наа чи гоё төс байна. Сонсын за тэгвэл сонсын ингээ би нэг хараагүй байж байгаа хоёр гоётон нэг зохиолч. Зохиолч нөхөр. За гурулаа нийлээд гурулаа ер нь энэ гоё юм. Контент хийя. Тэгээм хөгжилтэй контент хийя. Цаанц нэг Важи Ялт хоёр гэдэг нэг солиотой юм зүгээр юм яриа сууж яхад алаад байж тагээд ихэлсэн юм байна шүү дээ тий. Тий, ер нь болоо тэнд ах нар мөнгө олж ийн гинэ хэдүүлээ мөнгө олох вэ? Мөнгө олох. Амар олдог гэж юм хэлсэн. Тийм бид мөнгө олдог гэсэн. Аа тийм үү. Тай дараа юус гэж шууд хүрийг ингэж хардаж зитгэ болчихдог. Эсэ төрөөд аадаг гэдээ олчихсан юм аа. Наад эко сосоо. Сосоогоор болж байгаас тий.
тий шууд энэ яг Монгол цангаас ясаа шууд гаргаж шít. Тий дахтаа галаад тэр мөнгө болоод тэр бидний олон мөнгийг галаад тэр сүүс сүүс төгсөөд хутгаач удаа юу гэдэг юм бэ? Сүүс төгсөөг хоёр улгаач тэр мөнгө болоод яг нөгөөг нь болчихдог та наа. Зүгээрс мөнгө олоог байгаа шít тэр. Тэгээд тэгэл өрөөл тавьсан байна. Тэр энэ байгууллагууд зүгээр боён болж байгаа байхгүй. Үгүй ээ тийм дүр гэж үгүй. Тэрс энэ чинь манай аавын компани ч юм уу ялтай ээж компани гэх юм. Тийм амир үгүй. Энд чинь хоёроо ахих гэх юм. Гэрүүлийн юм яваад байгаа шүү дээ. Ажлын урдтал руу яг эргэл оронгууд яг энэ тригелийн таны зурагтай юм. Тэр нэг зураг байна гэсэн чинь нэр тавьсан байна уу? Зөндөө байлээ. Зөндөө. Энд тийм зөндөө. Экос эрүүл амьдралын ус. Энэ кино ч би тоглосон шүү дээ. Кино гэснээр киноны ха талаар ярьж энэ яг үндэ мэдэхгүй байгаа шүү. Аа. Зүгээр зүгээр. Миний найз Атман. Атман баажиг гэдэг нэртэй хүн байгаад тийм. Баажиг тийм. Өөрийнх нь нэр нь бол баажи биш. Гэтэ танд крашлаад тэгээд баажиг нэр өөрийгөө баажиг нэрлэсэн юм байна. Одоо кино юу? Одоо кино ч үртлээ миний одоо юутай л одоо яваад ялтай. Зохиолд ороод. А тэр нөгөө юу яаж байгаа юм? Тэр үйл явдал болохоор нөгөө өдөөс 10 жилийн өмнө буюу тэртээ үед болж байгаа үйл явдал. Тэгээд тэр үед за окей, од хүн хэн байсан бэ гэхээр тэгэл бааж яах гээд оролцсон байхгүй. Өдөөс хэдэн жилийн өмнө? Өдөөс 10 жилийн өмнө. Яг 10 жилийн өмнө бааж яах ч юм уу. Наад юу шок. Тийм шүү дээ. Одоо бол хинч шүх болсон юм шиг байна те. Юу яах вэ? Тийм л юм байна л да. Та чи ингэдэг бүх цаг үеийн ингэдэг юм яг он он дэр ингэдэг байж байгаа юм шүү. Тэгээ киноны үеэр манад бас нэлээд нөө тэр чигээр задуучууд ажилласан 30-аас доош тасных ажилласан байхгүй. Тэгсэн чинь 2000 2001 2002 оны хүүхдүүд бол мэдгүй юм билээ юм яах вэ? 2002 он мэдгүй шээ. Тийм билээ тий. Тэр гайхаад байхгүй. Бид нарт ингээ ойрхон шүү. Одоо уул ойрхон би ч одоо 97 шүү. 2000 гэхээр одоо чамаас 3 төлөө ингээ битгэв. Салчж байгаа юм чи бас. Сэний юм билээ. Үгүй үгүй. Тэр чинь сал явцсан байна. Оо шал өөр. Бид нар бас сонсож байгаа юм мэдгүй юм чи. Тэгээ бодлоо та. Юм чи тэг тийм хурдан өөрчлөгдөж чи юм уу тий. Мэдгүй тэдний ор ер нь өөр үлээ. Би сахара танихгүй байна уу? Гүй тэр харахгүй сайн байна. Энэ энэгээр мэднэ. Баажи яалалт гэд мэднэ таник. Өө тий влогер чи. Дөмийн ногоор л мэдгүй. А тийм үү? Тийм билээ. 2000 оны хүмүүс тий. 2000 2001 оны хүмүүс. Би энэ дээр гарах болохгүй л гэж тий. Гүй яах вэ чи үгүй юу яриа. Үгүй яриа. Орон гултай. Чи үдчихэж байгаа юм. Тэр үед тэр хүмүүсүүдийг 6-7 он 8 он дөнгөж ухаан орж гэж таа итгэхгүй болсон үгдсэн байсан байхгүй тийм үстэ. Бага тийм. Тийм. Гэтэ 12 оноос тийм биш тийм. Гэтэ 12 оноос бид чинь 12 оноос хойш тэр рок сонсоо явцсан байж болно шүү дээ. За тийм ээ тийм бас тийм байж болно. Тийм байхгүй. Тэгэхээр яг тэр итгэхгүй энэ дээр яг үзэж байгаа үеийн үе. Бид чинь нэг 8 оноос гэхдээ итгэхгүй нэг 10. Сайхан ч юм бол баажиг багасан мэт үстэ. Мэдэн шүү дээ. Битээр бол юу нэг зүгээр ухаан орохоос л тэгээд наа дагаал гээл ерөөсөө. Тэгэл мэдэн шүү дээ. Тэр намаа дагаал. Хин гэдгийг ч хараагүй мөртлөө л дуу юм мэддэг үстэ. Намаа дагаал цангийн клипиг анх үзэж байх. Би том болоод үзье. Том үзье. Тийм. Том болоод. Гэсэн чи иргэнэ гээ. Тэ чи наа бүх юм иргэндэг өөр юм үү? Аим тий одоо чи нүд мө тайлцсан юм шүү дээ. Тэр чи. Би чи 97 оных гэж бас гайвал тий. Тэгэл жоохон 15 мо бочоо баг үзсэн баха. Тий санагдчих. 15 а. Тий. 15 ч бас жоохон ус шүү тий. 15 бүх юм үзсэн мөр идэв үзтэй амар уу яах вэ? Юу яах вэ? Бачнаалч яаж шүү дээ. Чи ранги нэг марах гэдэг. Бодлоо. Сонс ингээд дараач өөр л байх аа юм үсээ гад тавьтив юм тий. Өө. Ер нь яг өөр байх аа. Аа ингээд багш гарч яа. За хин хамгийн багтаа юм үтсэн бэ гэдэг. Аа тэгээд юм тэгээд би ойлгож чинь тасгаж тий. Ер нь яг сонс бол надад тэг санагдаж ш. Сургуул сургуулийн ингээд юм ерөнхийдөө чиний нийгмийн идэвхтэй ямар нэгэн урлагийн үржлэг тэмцээн оролдонд ороод шагнал багт түүжсэн 33 хүн нэг дор цуглаал. Тэгэл хоорондоо яаж бол за хин ангийн дараагаас ярилцж байгаа л тэгээ болгоо ш. 33 дандаа шагнал төвс шагнал төгөөгөн орооч болохгүй юм тийм үү? Гэхдээ ер нь бол ер нь бол ер нь тийм соёсын хник хараад тахаар нөгөө дандаа уурхийн нуудаараа явсан. Лидер байсан хүмүүс юм ямар юу юм ямар юу бол. За авиаскгүй жиж орно гэж байхгүй байна. Яац та хинтэж орохгүй шүү. Тэр чинь тэгээд 300 400 хүмүүсээс. Уурхийн авиас гэж. Чийчсэн баруу тийм мундаг бүжиг мүжиг гэж зөндөө авсан. Би бол та сугараал орсон. Сугараал орсон. Тэр чигээрээ сугарсаар агаал төгссөн. Сугарна гэдэг нь дээшээ сугараад мод хошсон. Доош доош доош. Би бол ямар тийм уурхийн мул юу ч яаж сүнс яаж орсон юм. Тэсвэл чи яаж авч дээ суугу нэг авдгүй гэж ойлгосон би. Өө бодвол тэгээд гайгүй айтайхан харагдсан юм билээ. Газан тарсан бил. 33-ыг суугаах хэрэгтэй гэж авчиж байхгүй. Бусдынхаа ингээд те бусдаа ихтгэл өгөхөнд бол нэг суугаах хэрэгтэй гэж. Тийм наггүй те. Ойлтоо зэрэг билдэг гэсэн үг. Чиний хүүхдээс арай дээр шүүгээд бусдыг нь яах вэ? Чи мундаг байсан болоо ч орсон байгаа. Тэр бити тиймэр. Тэр тодорхой зай. Айгүй дарж ийн өөрийгөө. Би ойлгоод байгаа хэрэг. Гэхдээ нэг го юм байна. Сүүс яг тэр сая ялцдаг ганц юм хэлв лээ. Угаасаа 33-аа амар мундаг лаг болоо лаг жүжигч юм болоод өгсөн гэж угаасаа байхгүй. Тэр угаасаа бүгд л мэдчихэ. Гэхдээ 33 мундаг сонсогч, үзэгч, урлагийн юм соёлтой зэрэг бэлдчихэж байгаа хэрэг.
чи айгүй мэддэг. Тэж тээ. Бас муухай л энэ тэгээд. Гүгү биш ээ. Гэтэ өнөө би үнэн л юмэрч би хутлаа яг 33 удаа лаг мундаж өччих юм бол гэж тийм анги байд юм уу? Байхгүй шүү дээ. Байхгүй байхгүй. Яг нэг ч анги байхгүй. 33 удаа мундаж өччих юм болсон гэж хаач. Гүгү 33 удаа нэгтлэн болсон ангич байхгүй шүү дээ. Ер нь бол тийм. Ер нь бол багш болдог. Гэтэ 33 удаа гинхтээ ядаж тоо бодож сугуулж байгаа байхгүй. Ядрахгүй тийм. Тэгэхээр чи угаасаа л магадлын онлоор ангил харахад нэг ангиас яг мэрэгчлэр ажилладаг хөг цөөхөн л байдаг шүү дээ. Тий. Яг бүр ингээд хоор мэрэгжил биш л бол Анагаах төсөл бүгд эх их нэмчлэх бах тий. Тий. Тэр чинь ингээд нэг онцлог байгаа даа байхгүй. Тий. Тэгэхээр чи бол бас айгу мундаг байсан болоод орсон байгаа. Тэгээ мундаг болоод одоо энийг хийгээд явж байгаа чи. Тий. За нөгөө киноны тухай ярьжсэн чинь нөгөө баажигийн тоглосон могсон болоо явчлаа. Кино чинь тийм олон анги тийм үү? Тий. Манай кино 10 ангитай. А ерөнхийдөө бол бид нар эхлээд нэг ангит кино зохиол бэлтжижсэн. Өөрөстэй яг нөгөө нэг өргөн дэлгэцээр гарах бүтээл хийе гэж төлөвлөж байгаа. Ойлгоо бичсэн үү? Уйлынхаа бицээ. Уйлынхаа бичээд уйлынхаа найрсан. За тэгээд тэгсэн чинь нөгөө анх хоёр ах нүжигч анх ах одоо централ ах чинь тий. Тий. Нэг өгшин шив. Тий, ер нь бол тий. За хүүхдүүдээ дүү нар минь ээ та нар чи хөрх юм яваад ээ хамтрах уу гэд. Тэгээд за окей тэгвэл ахаа хамтрая гэд нэг анги хийж байгаа гэсэн. За тэгвэл наатаа сайхан 10 ангид болгочих гэсэн. Тэгээд окей гэд хүлэн зөвшөөрөөд нэг ангиа задлаад бүр олон баяжуулаад тэгэл киноны зохиол нэг 2 сар бичгдсэн ба 3 сар ч юм уу тэгэл 10 анги тасан да. Найс. Тийм. Тэгээ сая 100 хийсэн таны мэдчихсэн. Би ч бас хацтай бас эднийс кинонос. Би ч бас нэг шинэ үеийнхээ юмнуудад бас оргой яваад байгаа шүү. Тийм шүү. Орох хэрэгтэй баха. Тийм. Тэгээ нэг 40 биш ээ 60 70 гэдэг юм болоо. За 2 сар гарын зураг авалт авагдаад тэгээ пост продакшн дэга нийлээд нэг 6 сар ажиллах шигтэй. За. Ер нь бол тоорын нөгөө ер нь энэ юм юу вэ хөөе эвцэлдэг гэдэг үг амар чухал байхгүй энийг зөвхөн хүмүүс гуйлж үлээж байгаа эвцэлдэг гэдэг чинь альва нэг хүн ганцхан нийлэх буюу ганцхан нийлэх гэдэг чинь одоо нэг 8 8 дээр байхгүй би бол одоо нэг спортер хэрэглээд байхгүй эвцэлдэх гэдэг хүмүүс ингэж эвцэлдчихээр ерөөсөө ажил ингэж араараас ингэж ундраад ингэж 49 сая мөнгө 100 мянга доллар авч маавс тэгэл араас нь 10 ангид кино мөн болоо авчдаг хөөхгүй татгалаа тэр та гур бол амар сайн эвцэлсэн амар сайн баг бол чадсан байна тий баяр хүргэе баярлалаа гэтээ би бас нэг юм даа гэхдээ нөгөө нэг юм хэлэхэд амар хурдан явсан амжилт амар хурдан ундаг хөөхгүй хүмүүс тэгээд байдаг юм билээ тий үнэн үнэн тий хүмүүс тэгээд байдаг хөөш гэхдээ тэр үнэн байхгүй нэг юм аягүй гараа Одоо шинэ 100 мянган чинь YouTube-ийн энэ Silver Bat гэдэг чинь амар үнцэнтэй юм багхгүй тийм. Насаараа хөдөлмөрлж байгаа YouTube-ын тийм болж байгаа хүмүүс ч байгаа. Тэгэхээр та хүмүүс 49 хоног хэр энэ амжилт өөрөө нэг тийм үнцэнтэй биш байх үү гэж айгаад багхгүй. Тийм учраас тэр хилээд байгаа ах нар чинь нөгөө үг нь туулаад утсан хүмүүс хэлж байгаа ч үс үнэн шүү. Тэгэхдээ нөгөө та яах гэдэг нь ундаг гэсэн юм байхгүй тийм. Унахгүй бол таадаг илүү сайн хөдөлмөрлөөрэ хичээгээрэй л гэж байгаа юм. Тэгэхгүй бол ундаг аюултай шүү л гэж байгаа. Унаасаа л гэж байгаа юм. Яа. Би нэг юм дайгу байхтай. Яг бас амжилттай дүрхэд нэг ойлгохон хэрэгтэй байт юм бэ. Тийм ээ. Бид нар бас аюу зүг явьж байгаа юм. Та яг утсан чи. Та яг манайх бас ер нь одоо бас нэг гайгүй явьчих юм байна. Бид нар чи нэг үе яа зайлгүй бүгд болоод. Зайлгүй болохгүй юм. Болохгүй байх хэрэгтэй байна. Тэр ойлгох чи нэг бүх нэг муу юм аваа байж дим биш. Аа ядрага. Одоо нэг кино уусах хэрэгтэй юм шүү тэгвэл бүр. Ганц манай ойлгох. Тэгээ манай ойлгохоос кино битэл баг. Киноны цохол хэлчих болохгүй. Тэг чи бас зохиолж жоох шүү те. Кэ зохиол амирч жоох. Наа чин зохиол мэдгүй. Тэг ойлоод бас бичдэг чи юм бидггүй шүү те. Юу чи нэг ойлгож үздэг юм бичиг. Тэр нь таран тэрнээс яг яхаараа ойлгох юм. Ер нь сэтгэл хөдлөл ихтэй. Тэг юмны детал аюу сайн хардаг. Аха. Тэгэл ерөнхийдөө дийлэнхтэй ер нь бол кино үзэж л үлдэн дөө. Кино үзэж үлдэн шүү. Би бол би ойлгохоор наа чи кино үзэж үлдэн гэдэг намайг санагдаж шүү. Дуу сонсоод үлэн кино үзэл үлэн. Чүлэг сонсоод үлэн. О бүр ойхан амт юм. Түүх ярьж үлэн. Түүх ярьж үлэн. Хачууд ч түүх яриа л юм юм. Сонсоны атас очлоо. Ойхан дөө ойхан. Түүх юм тий. Муура хараад үлэн. Юу вэ? Муура хараад үлэн. Муура хараад үлэн. Мууран дэм хүн үйлдэг муур. Бид нар нэг дундаа нэг муурахтай ахгүй юу? Ер нь бол манай үлэн хайгийн муур юм байна. Тэг яасан бэ гэхлээр нөгөө гудамжинд нөгөө нэг машинтай хариулаад нуусан. Үгээр төвчж яхад би болоод амжилт төгсөн чинь авраад асраад эмлэг тэмлэг домлог тэ бүх юмд ингээд үдэ төвтүүлээд босоод ирцэн. Тэгээ манай мэдгүйгийн лог байхгүй. Манай чинь гурны лог гэдэг юм уу лог гэдэг юм зинхэр өнгөтэй. Тэ. Тийм нэг тийм муур үед юм уу. Одоо байж байгаа юм шүү дээ. Бага. Үхлээс амдирсан муур. Манай тэрийг хараад гэдэг үйлдэл юм тийм үү? Тийм нөгөөдгөө хараад тэгрэл. Тэрийг хараад цохолоо бичэн тэрийг хараад үйлэн. Тэр чинь танаар дэг сүлт юм шүү дээ. Сүлт чинь. Тийм чи Тэр чинь бас өөрөж үлгэж чинь. Аа, тоглолт. Тий. Тэр ерөнхийдөө бол нөгөө сургаагүй хэрнээ
яг за ингээрээ гээд команд өгөөд ячихлаар яг ингээд камерын урдуур мурдуур яаж аваад хаана суугаа таны өөрийгөө гайхуулаад буцаад хаашаага гарах уу гэдэг аюусан мэт. Өө зөв. Айлтай муур байна. Ялтас тийм. Ялт чи эндээс гараад тийм хаал гаргаад ингээд ороод үргэлж байхгүй шүү дээ. Ялта. Муур хүртэл чамаас дээ. Сургуул тэр амт шүү дээ тэр нэр. Хүн шүү дээ нэр. Йоо. За баярлалаа. За мэдхгүйгээ хоёрт тий өнөөдөр бас мэдхгүй юмуд олж мэдээ гэдэг бичвэр чинь. Би тэр тэгээд аюугаа ингэж байгаа. Манай нэвтрүүлгээс үлдчих юмс гэдэг нөгөө заахгүй ингээд бидний үеийн хорх хэрэггүй. Заавал нэг амар мундаж үжигч орох хэрэггүй тий. Бүгд үгүй ингээд үе үеийн шин залуучуудыг тэр тусмаа бид нар аюу хин нэвтрүүлгэд оруулах хэрэгтэй байхгүй. Тэгээд биш буруу тий. Хүн таньдгүй мэддэггүй ч мэрэггүй шүү амар тий. Аюу та ядч одоо амар биднээс илүү од үжиж байгаа тий. 300 мянган тагштай 47 100 мянган авдаг бид чинь бол сонигт 49 гэж жоох ихтэй муу гасаа. Хан тийм ээ тэгээд байгаа юм байна. Тийм 47 мянгат. Тэгээд 47 гэсэн юм. Бид чинь бол ингээд айгүй айжхан гаарсах урсгал айгүй айжхан ингээд айжхан ингээд яваад байгаа хөөхгүй тий. Та чинь пуужинд тацсан байгаа хөөхгүй. Яг тийж л хараад байгаа юм л та нүг угасаал нүг одоо чинь тэмкэ хатаж яг манай багшийн шав чанар байгаа хөөхгүй. Тэнгүү тэдний үе яг төгсөж яхад чинь продакшнуд байгуулаа л тий. Ингээл юм ооц юм ингээл энэ тэнд продакшн байгуулчихсан. Одоо хүмүүс илүүх нэг юм сошиал илүү анхаарал тавьдаг. Тийм бидний хувьд энэ тэнд айгүй олон газар одоо ингээд юм харагдаад байгаа хөөхгүй. Бөөнөрө зэрэг ингээл ихлээл явж байгаа юм байна. Нуу цаг үеийн хамаарат нэг өөрсдөө бас илэрхийлж гарч ирэх одоо нэг юм одоо шалтгаан гэх юм уу одоо бидний хувьд сошиал дээр харагдаад байгаа хөөхгүй. Тэгэхгүй бид хоёр чинь шууд яаж яг ингээл ойтон болоо сургуулаа төгсөн. Төгсөнгүүтэл гараад таалал жүжигийн гол дүр тоглоал те кинон тоглоал аална гэдгийгсэн байхгүй те тэгээд ямар ч юм байхгүй юм чи яг үндэ тэгэл яг хийдгээ хийгээл явж байгаа л тэгэл за энэ талаар явах юм бол ямар ч зөв хүмүүс нэг гэдэг юм харагдах юм байна гэдэг талаар бариад явсан нь одоо шинэ контентын салбар биш үү тэгээд гоё зүйл болсон юм те You be hero you can be a hero Атман хүн ч ихтэй дууссан шүү дээ. Дууссан. 10 гарцсан. Гарцсан. Одоо дараагийн project руу орцсон. Тэр нь одоо атман хүний дараагийн юу гарцсан? Гарцсан гэж энэ одоо хэдэн цацагдах дугаар юм бол? Энэ хаа гарцсан. Гарцсан гэхэр чин маргааш дуусна гэсэн үг. Тий. Маргааш дуусна. Гарцсан. Тэ бүтэн өдөр дуусна. 10 дараагийн гараад. Тэгэхээр нөгөө одоо атман хүний ер нь дараагийн юу гарах одоо төлөвлөгөөтэй байгаа юм. Дараагийн одоо. Өөр кино байгаа. Бид нар одоо яг түрүү хэлсэн шиг сууж төгсөл яг үнэхээр сэтгэл готрол ордог байх гэж үжичжээ амар хэцүү шүү. 30 за нэг ангиас 30 за багадаа нэг 22 хүүхд төрөл төгслөө гэж бодход тэгэл 3 анги за тэгэл зөндөө сургуулаа штт гоцсон яасан сити цохомж тэр олон хүүхдүүд чинь ингээд төгсөөд яг гараад ирэнгүүд улсын драмын эрдэм театрлон цоохон явла продакшн дээр нас цоохон явла за тэгэд үлдсэн үзүүлсэн тэгэд сольтой зэрэгэл өөрсдөө ингээд зүтгэх гэж үзэн за тэгэ тэр нь бүтлгүүдэл тэгэл та үнхээр зэрэгтлээ гээл те гой шүү гой дэмждэй шүү үздэй шүү тэгэл өөр ажиллагаа гэдэг өөр хой хой ажил хийгээл бизнес бол бизнесээ хийгээл тэгэл яваа штэ тийм тэгэхээр ер нь бол мастерийн ажлыг нэгт тавиад тэгээд мэдхгүй нь хөрх хааж байгаа юм тэнгүүд бидний яг зорилго хаа тэгэл одоо л биелжлээ нэг 10 ингэт кино хийгээд централ телевизээр яг өөрсдийнхөө яг хүм сайн үзсэн за цусаа нэрээ баг урсгаж хийдсэн кино маань гараад маргааш тус чинь тэнгүүд үргэлжлүүлээд одоо тэгээ бид нар шууд дандаа кино оруулаар шүү дээ. Нэг ангид бүрийн хэмжээний уран сайхны кино. Одоо нөгөө зохиолынхаа ажлууд дорцсон. За ийм хүү одоо шинэ сэтгэлтэй кино хийнэ. За анар ийм даалгараа чи одоо ингэж бэлд анар шинэ нөгөө хоол эсвэл сэний одоо тааруулаад. Одоо тийм сайн ингэ нөгөө атмахын дээр тураад нунчаг эргүүлээд скейтборд унд сурсантай адилхан даалгавраа зовцоо одоо тэрийг бид ямар юм эргүүлээд вэ? Нунчаг. Манчаг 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 нунчаг. Тийм нунчаг тийм. Тийм. Манчаг юу сурсан нь вэ? Сурсан шүү дээ. Нисчихэв чи. Тийм. Мандаг мандаг. Турсан гэж тийм таг юм байна. Аа нэг 7 кг турсан шүү. Одоо буцаад ингэ нэмсэн л байна л та. Энээс ихэ 7 кг басчих юм. Тий. Атал хүн дээр чи яасан тийм дураалт хүний дүр байгаа юм байхгүй. Байхгүй л да яах. Хүүхэд нас гэж байгаа шүү дээ нөгөө нэг. Тэр хүмүүс хүүхэд. Тэнгүүт хүүхдлэг харагдахын тулд ингэ юм хэлбисэн яг биэл нэг хүнтэйгэрч хүүхэд гаргасан гэсэн шиг байж болохгүй байл тэгэл турсан л да. Чи юу падбисэн юм? А тэр би хамгуусаа амар их. Нэг юм. Тэр нүдийнхээ нүдэрээс ингэж нэг падбисэн юм шиг. Чаас их амар. Нүдээ. Садвасыг гээсэн үү? Яа. Яса. Чи юу
Паттинсон шаа. Чөө хин чиг Паттинсон авч. Өнөөдөр бүгд тэ хилээ чи яасна. Хилтер гард яасан гэлээ. Шок дөрс шүү дээ. Хилтер гард. Хин нэг сайн гимтээд энэ гар гимтээд ахила гимтээс яд сүлд нь орноос уу захар сүлээ гимтээг. Бэлтгэл хийгээгүй 2 сар болж байгаа хөөе. Тэгээ хилтер гараад жингээ гарч урхаалж унах жил шүү дээ. Хилтер гарсан чинь ингэдэж нөгөө бүх нөгөө жин чинь 120 кг гээд зогсдог шүү дээ. Та нар мэдгүй. Одоо орчин үеийн тэр нэг ухаалаг жин гэдэг жингүүд бүх жин гараад болцсон хөөе. Бидний үеийн та нарыг жоохон байхсан гэрт үйсэн жин чинь 120 кг дээр шиг болдог хөөе. Тулаа буцаа ирээд 0 дөрөөр очдог хөөе. Тулаа сэсч байж. Манай ухаалаг жин. Тэгээ тэр нэг гоё. Тэ чи бас нэг удаа хүний үштэй. Айгуу сэтгэл санаа дэмжиж байгаа хөөе. 140-тэй байсан ч 120-ыг заа. 120-тэй байсан ч 120-ыг заа. Тэгээд ухаалаг жингээр үтсэн чи. Ямар ч юм тэр бидний үеийн жингээс гар авчихсан гэсэн. Үүснэ хазаа мөрч тэгээд сүйд нэг гар хөл арай гэж гайгүй боллоо гэсэн чи. Орносоо нахар сүлэн гэдэж чиж байгаа хөөе. Шинэ унтж байгаа хүүхэд нь ингээд түлхсэн чи унтсагч. Бас тэр Тэ нэрээ ахар сүлэг гэдэг чигээр инээдэг гэдэс үнийг байна гэж байна шүү. Инээх шүү. Тэ чи ингээ инээч гэхээр өвдөд байдаг байхгүй юу? Болтгоо. Аа тэгээд инээч чадахгүй байгаа юм уу? Ахар сүлэг инээ гэдэг шүү. Инээ гэдэг нь өвчин шүү. Одоо гайг болсон л да. Инээс нь өвчдөг байхгүй юу? Ингээ өвчдөг байхгүй юу? Нэр тийм үстэй. Тэ мэдхгүй би одоо удлаа бүх хогт гэдэг юм. Аа чи илгэнд юу илгэн дээр байхгүй юу? Жохон хөтч юм. Хүүхд тэгээд хараа. Аа хүүхд чи хамаг инээлэгдэггүй шүү. Хүүхд чи хамаг инээлдсээр гад яачдаг юм. Инээлэгд гэт үүтэж бүр ингэ нөлөөс нөлөөс гараад хамаагүй гизэлж үйлч болсон гэдэг чинь тэр их шүү. Үүтэг тийм. Тийм шүү. Бид нар ч гэдэг тийш нэг зам аймаар ийнэ шүү дээ. Яа бүр ихэд бүр 30 40 минут бүр ингэ хөдлөж тоо. Олон бид нар бас энэ бол нас энэ үйл бас инээдэг байхгүй. Таны инээд ээ. Гайранд болохгүй юм даа. За инээлтэй хаав шүү дээ. Жохон би өрөөд юм. Гэтэ гизний булч аймаар сайж байна шүү дээ. Инээгээ л байл. Аим шүү дээ. Хавцаа гадаг шүү. Гизний булч сайж ярьж байна уу? Мэдгүй. Эн чин гизний булчин гэдэг юм уу? Гизний булчин гэх юм. Инээхэр гэжтэй. Гизний булчин гэх нэг 7 давхар өөхний давхар байгаад байна. Датрнал аа. Дотор нь цаанууд арга. Хамгийн тоотлол 8 болсон. Тэр наар нь ингээд 7 давхар өөхн ингээд давхар гэж яаж ажилтулах юм бэ? Гараар ингээд арахаар юу ус 2 дахь давхар дээр дараа. Чи ч одоо ялтчихлаа. Чам баг гизч байхааргүй юм хэлдэ. Энэ ч одоо ясан дээр л тогтоод байгаа юм шиг байна. Чиний хэдий хэлтэй нэ одоо нэр. Сая каноны үер Гэтэл турсан амар турсан шүү дээ. 30 давайл руу ороо явчих шүү. Зас. Гайгүй тас 34 мөрөөр баг шүү. Одоо яг хит дээ нэр. Одоо ч хитл гэж хэлэх үү. Бараг анараас хөнхөн юм шүү. Анараас гүн хүн дэлгүй явах тээ бас арайчтай. Тэ анараа. Бас хэрэгч юм байна шүү гэж. Би 7-ыг тороог байсаг уу ярьж байна. А би 7-ыг тороог автад тий сайхан надаас хөнхөн байсан хөнхөн байсан. Тэгээд чи одоо хэдий хэлтэн нэг гэсэн. Би энэ 40-д бол явчихлаа. Аа. Арай 50 гоо гоо 50 50-д овоо. Таа хоо арсаа шүү дээ. Би нэг 57 болоод байсан. Бас нэг муу сайжвас. Ирийн хуйх байна да бас чи одоо 57. Киноныхаа өмнө ороход бол 63 мөр кг. Одоо 57. 57. Гэхдээ 57. Хамгийн сонь нас сайхнаг бас турасан. Сагач угаасаа нарийнхан нөгөө юм фит битэ байнгу тахад турасан. Тэр өмнөд хайд 63 ч одоо тэг тархна уу? Үгүй энийг нөгөө энэ өсөрдөг олон трүк хийх хэрэгтэй байгаад тэгээ хүндрээд ирсэн булчингийн мас хэсэд ирсэн чинь өсөрч чадах скил нууцсан байхгүй. За баярлалаа. 6 кг нэмсэн чинь 63-д өсөж байгаа болчихж байгаа юм уу? Тэгвэл энэ өдөрхөн байх нь угсаа харагдахгүй юм шүү. Энэ чигээр ухрах дэлхийг татгах юм. Татгаатай юм байна. Дэлхийд ийм болгоо. Маш ороод ирэх. Дэлхийд татгаж юу доош ирэх. Цогт. Хоёр дахь дэлхийг гээд үзв. Хүндгээд. Пууцдаг гэж үзсэн. Хүндрэхгүй гэж үзсэн. Наацсан юм шиг үзсэн гэдэг. Юунд гарахад турхан чи камер хийхгүй гардаг гэж шүү. Тийм баху. Тий. Турхаар гэдэг мэдгүй 57 гэдэг чинь яalt 57-тойгоо 2 дугаар дээр 57 мөн л байсан баха. Ого би яг 10 жил байхдаа яг чам шиг юм турхан байсан баггүй. Тэгтэл би 75 хил мэлдэ. Тий шүү. Турхаа. Уусаа яс хүн. Амар турхаа чи. Та чи таны өндөр чи хэд лээ? 180. 180. Тэгэхээр 70 их хэр чинь бол турхаа л байна. Чи өөдөө хэд өндөр чи? Наа бүр ингэдэг байсан. Олон ингэ өмд өмд ингэ тэлэн өмд ингэ хөр нэг ингээ тэлэгээ татна шүү дээ. Тэгэхээр ингээ таардаг нүхтэй тэлээ байдггүй юм чинь 10 дугаар ингээ. Гэхдээ 70 идэгт чинь амар турхаа байсан яриад байгаа юм дээ. Тийм байна тий. Тэгэхээр 57 гэж одоо юу болох вэ? Би ч одоо 74 см 74 наа хэрч яг түр айхтарч бас том ч юм бас 6 см л юм. Яг яс өнгөндөө л байна л да. Тий тэгэхээр та нар одоо хасан бол угаасаа юм жижигхэн байгаа шүү дээ тий. Тийм байна. Энэ ч ус яс нөгөө гүц яс болоогүй мөгөрсөл л байгаа юм. Яг
аймар юм басна шүү дээ. Амар бид нар контент хийж байгаа. Комент уншдаг аахгүй бид нар ч уншдаг. Та нар уншдаг шүү дээ. Тэгэд уншин явьжсэн чи сайхнагийн өгзөг гэж өвдөг байж шүү дээ. Өгзөг гэж баг өвдөг. Тэгээ тэрийг кинонд ороосоо. Сайхнагийн өгзөг гэж баг өвдөг. Яа, юм чи сайн үзүүлээрээ. Зарим нэг хүмүүс ингэж ясгүй мөгөөстэй байдаг гэсэн. Гэхдээ баха. Би чинь бүр цэвэр тамшины битэн хүн гэдэг шүү дээ. Үзүүлсэн хаа. Тийм ээ. Миний биендний өөхний хөв 4 кг. Тэгэд бус нь бүгд цэвэр болчихсон байхгүй. Өөх нь хэдэ? 4. 4% нь чинь. Өөхний хөв нь болохоор 4 байдаг юм байна. 4% юм уу? 2 кг гэсэн. 4% гэхэр чи одоо тийм тийм. 2 кг юм уу? Тэг. Тэр өөх нь яг хаана байгаа харч идэв. Тэгэхээр та яг нийтдээл тарцсан л байгаа одоо шүү. Бүгсэн дээр л жоох байгаа. Өөр ямарч нэг ардаг юм л. Би бүгчээс тэр чихтэй болчихно л та. Чиний өөх одоо заа. Цайлтаа ямар ядгатай. Ич юм шүү. 65 хоног болчих жооч. Чидий шүү. Тэр зүгээр сони юм билээ. Йой, тэр яг байх. Би ч бас аймаг нэмчлээ яваа. Айлгч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Айлгч таны төлөө үргэлж бэлэн. Харин та бэлэн. Жим. Одоо би нөгөө би сайн хаал зүйтэй уулцсан. Энэ манай ивент гэдэг шиг тийм нэг хэлдэг. Гэхдээ хаал зүйтэй уулзах надад нэг л зүйлийг зөвлөж байгаа. Орой. Тараг л уучих орой 6 юм уу 7 цаг. Тэрний өмнө хаалж болон чи болж өгөх шүлтэй болчих. Орой тараг л уучих. Энэ тарагч нь одоод нь дараад нөгөө хаалж эсэлтүүлээд ингээд өөх болохгүйгээр гаргахад хамгийн том нөлөөтэй байдаг юм. Тэгэхээр үнэсээ эрүүл хааллах тэгээ ходоод ямар нэгэн асуудал байхгүй. Юу нэг эрүүл байх гэж байгаа оройд нэг тараг уучих хэрэгтэй. Гэхдээ юу саахтай саагаргүй зүгээр саагаргүй таг. Тараг л бол тараг шүү дээ. Йогурт гээл манайх нь ч юм тэгээ наач нь болохос нөгөө тарагч нь бас нөгөө энгийн таргу энэ манай спонсор шүү дээ бодчих шиг. Биш би ч чамаас нөгөө би чиний айгүй мод чи эмчи мэдэх юм ямар төрлийн таргу л гэж сууж байгаа байхгүй юу? Амтгүй зүгээр тарга л гэсэн л даа. Наач ш тарга л даа. Энэ бол амтлаг тар манай сүүний үйлдвэр амтлаг тар гэдэг энэ бас яг нөгөө эрүүл бүтээгдэхүүндээ орно шүү. Орно гэдэг байх уу? Гэдэг гүрэлх хөдөлгөөнийг сайжруулах нь эрүүл мэндийг дэмжин амьсгалын замын өвчлөлийг бууруулна. Дархлааны өрмөц хариу урвалыг сайжруулснаар бие махбодын халдвар эсэргүүцэх чадварыг нэмэгдүүлнэ гэж. Би энийг нэг байнга дурааж байна. Энэ суугаад уучлаа. Энэ milk shake аягүй байна. Харгуугаараа удахгүй хаал энэ бүтэг хаалч яасан юм. Тий. Батгүй энэ манай хүмүүс хаал идэмээр байна гэсэн. Тэгээ тэр хорн бис нэг юм чи. Өөхгүй шүү ихтгийлч. Энэ реклам шүү яа хай. А хит хит битээр бас наатаа чи саяхан идэнг юм нэрсэн. Хит нөө. Хит. Аа. Хамгийн түрүүлд биднэрт ирсэн аахгүй. Аа. Ханаа чи нээлтээ нүг Монголд яг 2-3 л оржсэн мэт л штэ. Тэнгэд яг нэлээд хийн гүтэ битээр аваад тэгээд тэгээд дараагийн хөлөгөө явуулнаа гэсэн. Явуулна гэдэг аюу харалтаа би нэг харалтаа мэдчихэв. Яг барьсан утсан юм байна. Яг хизээ итгэсэн юм бэ? А хоёлаа нөгөөтгөл харчихна. Оо тийм байна. Энийг нь авчиж нөө энэ хажуу талд нь хамгаалтын наалтаа байна штэ. Тэр сүрдэл гисэн тэгээд авчиж. Оо эвдэлсэн байсан гэсэн тав юм уу? Гэвэл эвдлэг шин ачаа эвдэрдэг утсан. Аа. За за баяр дэж аюу гоё аюу гоё. Тэгээд манайхан нөгөө S23 Galaxy. Та нарын нэг Galaxy гэдэг ухаараа хураагаад байна шүү дээ. Яг чинь. Galaxy гэдэг ухаараа байна шүү дээ. Ухаалаг. Ухаалаг гэж байгаа шүү дээ. Ухаалаг. Ухаалаг гэж байгаа шүү дээ. Би амар Xalag гэж. Тийм биш. Би бас яг тэгэж ухаалаг гэж байгаа шүү дээ. Galaxy гэдэг ухаараа хураагаад уншихаар яг ухаалаг. Ухаалаг S23 гэж байгаа байхгүй юу? Тэгээ яг нөгөө Galaxy нэг хамаг бол нь Samsung-ийн утсууд угаасаа камер утгатай супер юм билий, тийм үү? Бид тэ шүний камер зураг авсан чинь үнэхээр unbox хийсэн чинь 100 мега камер юм билий. Тэгэд яг нөгөө хамгийн гол нь яг Adobe-с эргэжтэйгээр яг PC мод орж ирсэн байна. Яамаад нөгөө урдсан захад авч байгаа. Тавхан ердөө 23 мянган төгрөг төлөөд энэ утсыг авах боломжтой. S23-ыг 23 мянган төгрөг Монголд өөр хаач яг ийм урдсагатайгаар байхгүй гэдгийг хэлмээр. Тэгэд S23-ыг авангууд дагалдаад бас тав үзэл хийх надад бэлэнд нь адаптер, кейс нь. Тэгэд хамгийн гол зүйл нь Galaxy Buds 2 Pro гэдэг чивчтэй юм. Тэр ийм олон бэлэн дагалдаж байгаа шүү. Тэгэд тавхан PC модоос яг Adobe-с нэрхтэйгээр нь Samsung Galaxy S23 тавхан аваа гэдэг хэлмээр байна. Урдсан захиалга авч байгаа гэсэн. Урдсан захиалга тавхан одоо дуусах гэж тавхан амжилт захиалаар гэдэг. Дуусах юм тий. Урдсан захиалга. Хараа ийм байна. А нөгөө нэг одоо чинь нөгөө хоёр хувьд одоо чинь манай контентын үзэгчдийн хувьд бол хоёр нөгөө нэг шинэ үе учраас зарим нь ихийг танихгүй. Энэ хоёр юм байна юм байна. Айгүйх тийм. Сая мовжиг дээр хүртэлсэн. Гэтэ тэр хүмүүс би буруудах боддог байхгүй. Хүн яг бол өөрөө үзэж байгаа нөгөө комфорт зонаасаа гарч үзэг үзхийг нэр нь хүн хүсэхгүй штэ. А тэрд нь шинэ хүн орж ирэхээр эхэндээ дургуул гэж хүлээж авсан. Гэхдээ тэрнээс чинь мовжиг таньдаг болоод мовжигийн дуунуудыг сонсон чинь энэ чинь ямар гоё залуучд вэ гэж хүлээж авсан. Маасууд чинь байсан. Тойрогч гэсэн яг тийж хүлээж авч байгаа хүмүүс их байгаад байна. Гэхдээ
бас нөгөө талаар юу гэхээр тойрын үзэгчд манай блогт бас анх удаа танилцж байгаа тохиол бас бишгүй байна. Тийм үү? Тийм учраас тойрыг юу гэж хармаар байна вэ гэхээр яг нөгөө контент төр байдаг анар сайхны хоёр биш. Яг энэ хоёр чиг бод төр ямар хүмүүс юм бэ гэдэг илүү хармаар байгаа боломж би бодож байгаа байхгүй юу? Өөрсөөс зэрэгтэй бас битэрийг бас гоё танилцуулахгүй энэ бас гоё мах байл. А манай зэрэгтэй яг манай мэдхүн үздэг хүмүүс байна. Энэ одоо шинэ яг бит хоёрын орсон дугаарыг хамгийн их болхоо тий. Хэдэлээ. Аа гоё шээ гэдэг сап хийгээдээ. Хэдүүлэн сая үргэж. Аа болно. Манай шинэ сая үрсэн дугаар 3 баа. 4 4 хамгийн богино хугацаанд сэжиг 40 сонголтоо. Үзээ тий. 40 сонголт. 40 эсхэл яг өмнө болсон байгаа юм байна. Тэгээ нэг юм асуух гэдэг таад гэдэг нэг нөгөө амбок сайд үзсэн шүү дээ. За. Тэнгүүд яг гоо би нэг асууж байгаа. Та хоёрт үлдээхдээ уцаж чим өгсөн юм шүү дээ. Билгсэн юм шүү дээ. А? А надад өгсөн. Надад өгсөн юм уу? Өгөөг юм уу? Өгөөг шүү дээ. Бид гурав. Бид гурав нэг юм шүү дээ. Оо юу гоё юм те. Гэт ийм амархалд явах. Бидний үеийн хүмүүс ийм амархан юусэн юм бол яваа. Юусэн бод чи дээ. Тэр бас нөгөө бидний ядгаа юм багхгүй те. Юм үзэж харна гэдэг чим багтай. Сэрс. Татдгүй гэдэг гисэн. Доор гой хүн хүнсээ гээд гутал дотор ингэжсэн. Сая анрийн хоёр л зүгээр ингэжсэн. Өөсөө баалрахчихсан шүү дээ. Би чинь өөрөө л нэг юм байгаа гэж хэлсэн биз дээ та нар чинь ганцхан байгаа гэж. Даваад исэн багтаа л гэж бодлоо. 3 ирсэн гэлээ. А тийм 2-ын бүтэд өгчихгүй да яа. Тийм шүү дээ өгцөө. Бага шүү. Тэр тойрог амар үнтэй хөрөнгөтэй да. Амар үнтэй хэд ингэ дөө. 200 мегапиксел камерын хүчин чадалтай хамгийн сүүлийн хүчирхэг үзүүлэлт бүхий Galaxy S23-ийн урдчилсан захиалга PC Mall эхэллээ. Та урчилгаа 24,000 төгрөг төлөөд захиалгаа баталгаажуулаарай. Samsung брендинг Монгол дахь албан ёсны дистрибьютор PC Mall. Утас 7575 3535. За ингээд контент хамт хийж эхлэв. Тэнгүүдээ нэг нь 4-р курс ихч те. Нэг нь 1-р курс бага шүү дээ. Тэнд байт. Тийм байт. Тийм шүү. Энийг хав. Ус. За. За баярлалаа. Энэ хоёроос манай хөлдө их энэ. Манай хөлдө. Бидний тушаагаал өвч. Тушаагаал. Би бидр бол нэг. Ойна усаа яа. Нэвтүүлгийг хийгээд байгаа байхгүй. Ус тулчсан чи цаашгаа дуутчих гэсэн. Нэвтүүлгийг хөтөө явж байгаа бат байга. Ямар ядрах таашаа. Юувэр ятрал. Тэгээ нэг контент хийгүүд за ингээд би бинийг таньдаггүй байсан уусууд мэдээж эхлээд нэг би бинийг амар хүндэлж болгоомжлж харцгаа. Тэгтээ ингээд дундаа ороод эхлэхээр яг нэгнийхээ ингээд нэг дургуй зануд нь гарч эхэлдэг штэ. Тэгэл одоо чи анараа сайхныг хамгийн импор ингээд алгадаа ичмар зан нь юу байсан? Одоо анарын хамгийн чинхэн бүр одоо муухаар юм шаардамар гэж ядчих штэ. Тэмхтэн үнд гар өрхөж яаж гэж гарч ирэхгүй. Гэхдээ бүгд бүгд ингэ нөлөмч маа. Юм аа шидчихвэл зам байдаг шүү. Бүр ингэ эсвэл цаашаа харах. Яг нэг ажил хийж байгаа. Надад бол энэ бааж зүнд бүр яг тийж төржсөн аахгүй. Амар бүр барьж байгаа бүр яг нүүрлэн шид. Саваа ич. Амар жүжиглээд байгаа аахгүй бүр. Надаас илүү. Тэгин бүр шар хөдлөөд бүр шамар зүүн байна гэдэг толинд орой бараа. Наа чим бол жүжиглэж шүү. Наа чим. Наа чи явахгүй шүү. Ийм бүр явахгүй. Энийх аюуг яасан дараа нь я дараа нь яасан халуулах гэдэг юм. Мач гэдэг юм. Би яхаа. Нөхөр мөхөр нэрээ зодох гэдэг юм уу? Яах гэдэг дамтад гэдэг юм. Сайхан битэр яг нэг юм дээр яг чи санджийн хуучин офис дээр хаха тойло нэг хэрэлдэжсэн. Манай сайхан шивээс хэлгсэн баггүй юу? Тэг би өөрөө жоохон миний жок юу нэ явахгүй юм. Би жоохон өөрөө өөртөө л ойлгохдаг жок гэж тий. Тэгээ шивээс хэлгээд энэ яасан байна гэ би нөгөө нэг тэр наадаг цаас мас ингэ янзалж өгөөд ингэж хүүе сайхан шивээс чинь юм дали хэлцээ тэгшгүй нэг ингэнт дүг бахт ингэ дали хэлцсэн чи нэрийм өгсөн амар уурлаа тэгээ тэрнээр л битэр хэлдэжсэн. Оо ямар амар хэлдэж байна бэ ёо. Наста амар зү бас салчих ус. Оо сайн амар байна фаа. Сайн нэрийгс л амар байна. За. Тэгвэл яа тийм эвтэй гэдэг л үү? Мэдтгэн амар хэрэлдэж ярддаг шүү дээ. Хэрэлэхгүй гэдэг дургуй зам батны байгаа. Яг гоо амар ягаад эвтэй гэдэг бол тоо ухаалаг л байна л да. За хоол шууд идэж гараа. Чи чиний яг дуртай хоолыг зэгсэн. За. Тэгээд гурилтай гэх. Яг чи чинь дайрттай байгаа хэрэг. Яг чам зөвлөд гурил гэж зэгсэн байгаа шүү. За. Тэгээд энэ нөгөө юу нүд. Энэ хэрэг нөгөө амархан хайлт гурил. Тий. Арсан тарга угаал зүг зүрлж. Оо тэр гоё шүү. Аа. Энэ юу вэ? Наа чинь турхаа хүмүүсийн хоол гэсэн та. Гоё яриж байна. Тэр бас гоё байна. Нэг манай Монголын хоол. Монголын хоол. За. За баярлаа. За. За тэгээд яасан бэ? Одоо энэ ч нэг үзвэр шууд аваад шууд аваад. Эцэг нь хөрөнгөт
дарамжтай. Энд ийм юм чинь байхгүй зочиг гэж. Зочин шүү дээ. За за. Баярлалаа. Сайхан нэг муу сайн бас 90% байна. Түрүүч өрүн шүү. Эмхтэй хүн түрүүлж авч өгч байгаа юм байна. Эмхтэй хүнтэй. Игчтэй ч юм уу те гоё хэлж өгөөд. Маа маа бро чин тэгэл. Өөр чи бороонууд шүү дээ. Бороо л гэдэг юм да. Манай анар чи ер хүн шиг байхгүй. Амар мужик нэр. Амар мужик бас нэр. Амар юутэй шүү бас нэг шадрам гэх юм уу те. Эмхтэй хүн. Бороогийн юм дээр гонд гоншнод байхгүй. Гоншлохгүй шүү дээ. Би чи андрага даалаа шүү дээ. Удлаа удлаа. Удлаа шүү дээ. Тэр нь амар гоё байхгүй гоо хамтарч ажилладаг те. Хорондоо гоё юм шүү тегээд ягаад ингэ сони хараад. Тийм. Энэ дараа нэг авт юм шиг. Дараа энэ ямар юм бэ? Тэр юу вэ? Дахин шалтгаан зээ. Энэ бол тоо энэ амсч үзэгөө болов шүү. Хацаагаа болов шүү. Энд чи өнөөдөр яагаад байна? Насаараа энд байсан Монгол төсөж юу гэсэн? Дандаа нууц нууц холуулаа гаргаад ирчихсэн ч үгүй. Яалтаа чи өнөөдөр ч юу гэсэн ганцхан өөр болоод ирчихсэн шүү. Хоёлаас ч юу гэсэн? Дандаа цөөн бодоод ороо, цөөн бодоод ороо гэдэг үү. Яг жоохон байж байгаа хуушгүй болоод ирчихсэн. Инх цагийг бэлэгдэж сүүн цацал өргөе. Сүү хоёр цаг компани сар шиндэн сайхан шинлэрээ. Хөөш. Нэг нэг хэлээч та хэдүүлээ энэ дөрөв цэний хад ахтуу байхгүй яг үетингийн дөрөв гар сууж байгаа шүү дээ. За чи тэгээ нэг шахаад энэ даа гэж болгохгүй шахаад байна. Чи яг тэгээ муугаа цангуудыг яа хийж боддгоо юм. Шахаа. Би бинтэйгээ ингээд шудраг байх чинь гоё. Тийм шүү дээ. Хаяа нэрийн гаяа чи юу үнэн шүү дээ. Гээд гараад чи наваа тэгж хийж байгаа юм үнэн шүү дээ. Юу хуцаад байгаа чи зайлмаа гэж шууд хэлэх гэсэн шүү дээ. Тэгээ бидээд бол шууд бибинд хэлдэг одоо чинь ингээд хилдэг. Тэгмүү тэрийг хөлөөж авахын аав нахгүйг маачигээл хэрэлтэн дээ. Тэгвэл яг хуу ажил хийж байгаа хүмүүс тийм процесс байх. Яг бид нар найз удахгүй хэрэгтэй тийм нөгөө хэзээ ч тэр хинч тоохгүй л тээ. Тэ. Гуцаах гуцаах гэсэн юм шиг юм. За хэлээ. Ийм гинж юу чинь дөрцөд гуц гуц гуц. Юу нь яд хуйгаар юм хилүүлэхгүй гэж бодож байгаа юм. Одоо дээрсэн цагаан цагаан асууд өгч нь бүр юм хилүүлэхгүй гэж бодож байна. Ма нэрэ ма бажи ч одоо цагаан сарын дараа иргэний үлхээс ойлгож байгаа. Аа тэглэгдэж байгаа юм байна те. Хугацаа болох тоо. Хугацаа болох тоо. Дахиад 3-4 жил дутуу байна. Наач явуулаад байгаа яг тэ. Үгүй үгүй. Энд чинь цагаан сар гараад нөгөө хий настайгаа пат гэж шууд үсэрчихлээ гэж боддог доо юм. Чи яагаад 5-ыг нэмж үлчлээ юм үлчлээ. Аа 5-ыг маа чи 2-ыг л нэмсэнэ за. 2-ыг нэмэд чи хараа 2 3 ээ. Баярлалаа. Баярлалаа. Тэр нөө Яа тэгэл ажил хийж байгаа ямар нэгэн байдлаар төрс тасал угаасаа байж л байгаа шүү дээ тийм. Тэгвэл ер нь манайх нөгөө нэг гайгүй дээ. Хоёр жил ер нь гайгүй. Манайхаа гэдэг ярих гал ам дээр гарч ингүү тацсан. Гүү гүү. Нэр ахаа ер нь тэр хэвээр бол бүр амар төрс тас гэсэн бол байхгүй. Төрлөр хийхгүй. Дургуцаа гэдэг чинь төрцөө байхгүй шүү дээ. Энд дэс нэг ойлгомжтой болоо. Чи угаасаа нэгдүгээр талуулч биш юм байна. Хоёрдугаар талуулч юм чинь. Тийм үү? Заанараа. Заанараа. Одоо хамаагүй. Наа ч угаасаа дүүч юм. Сайхныг заван зан чигээ шууд хэлж болно шүү. Заанараа. Сайхныгийн бүр ингээд алгадаа ичмар зан бас юу вэ? Манай сайхны өөрөө мэдэндээ нөгөө зургийн үеэр чинь хүн зөндөө алдаж шүү дээ. Алднаа. Алдаж шүү дээ тийм. Ингээл текст мэгтэй буруу хэлээл эсвэл текст нь жоохон хэцүү байнгут удаан сэжлэгдэж мөрлэгдэл тэмүүл чинь. Тэнгүүд шоолоод байдаг хэвхгүй юу? Би хизээч яг сайхныг буруу хийж байгаа чинь шоолх ингээл амар саппорт хийгээл ингээл хамаараа ингээд уншч өгч юм бол зөвхөн хүн буруу үгүй шүү гэж мгээ тэнгууд манай хүн болголоо гэд тэр хавар төрөө шоолоод байдаг байхгүй тэрэнд нь амар дуу. Тэгэл би тэрэ зөндөө хэлсэн чи бити намаг шоолч ий ингээд би бас чам тусалдаг үстэй бити намаг шоолч. Шоолхоо чи би ч ингээд амжиж шдэх болчих штэй гэхэл үү. Тэгээ нэрэнгсэд өгч тийм ч юм. Тийм үү. Тийм. Чи одоо гэж бодё те яаж чам чи шоолч нэг. Би эс амьдралдаа хитцэж хүн шоолч байгаа юм штэй. Тийм баг. Гүү. Би яг малт чи юусэн шоолдгоо. Бод үнний нөлөөтэй. Юус шоолдгоо шүү. Далаа үт тий. Чи одоо бүдүүн бүдүүн гэж хитцээ. Чи турхаал гэдэг хөө. Турхаал гэж хэлсэн гарав. Энэ нэг яг ажил хэрэг юм яагаад өтгөөд аим цаанс сервис нь болчиход байгаа шүү. Жохон агрессив болдог юм. Тий, бүр ингэ яг л хийх ёстой юм шиг. Тэр үед энэ халдаа тангууд. Сайхан нөгөө сервис болчихсон ч юм. Чамд зориулсан нэг юм яваадсан шүү. Чамд яг чамд зориулсан нэг пост яваадсан. Аа. Оо, хамтарч ажиллаж байгаа хүн яг өөрийн шигээр байлгах гэдэг зан чинь өөрт чинь ч түүхтэй хамтарч ажиллаж байгаа хүнд чинь ч түүхтэй тэгээд чинь нөгөө хагарлын эхлэл гэдэг биш үү яг тийм биш үү биш үү сериус болж байгаа нь шоолохгүй л те уурална л та шоолоод инээ гэдэг ихэр юу ч тийм биш сериус юм аа тийм кафе оод байна уу кафе оод байхгүй тийм тийм аа наа нар надаас муу байна гэдэг кафе оод байна
Ой, сүүс төгссөн биз. Батал дээр гоо дээрээс. Яур нэг байх. Идэг шотод гоохгүй. Амьд алач. Амьд яг тэгээд чиний зурлах зүг. Наа чи хог юм байгаа хөөхгүй тий. Өөр зүйл дээр зүгээрээ манаа сайхнаа нөө би нунчаг хэргүүлдэг болсон сайхнаа. Яасмэ би муу тоглоод байна. Би муу тоглоод байна уу? Тэ дуусав бид. Муу тоглоод байна те би ингэ. Яас гинэ. Чи чи юм хэлчихэ. Чи юу гэсэн тааж юм хэлэхгүй гэсэн. Очоо мочоо хэрчих юм биш үү? Хэлгүү болчихсон юм аа. Дааш юм ачихгүй сонирм бол. Энэ мен дээр ингэ жоо хатц юм сэний нунчаг нэг. Наач ой чи очоод энэ бажи ялтаа алхтаа хараач гэсэн байл яах вэ? Наач өөр юм нэг юм биш. Чамд бат гарна гэж байхгүй. Наа чи эсвэл сахин цэцэг эсвэл мочоо. Эсвэл бисрэл ийм хуруунд байна. Гүүр юм басна. Гүүр эсвэл сахин цэцтүүд ингэж юм гарна. Эсвэл бисрэл сарууд ийм гарна. Эсвэл мочоо гэж шийдэв. Өөр юм басна. Тэгээ чиний чинь гуйсан чи чугуул хэсэж ямарч юу юм чи махцах. Яг энэ хавдгийг таа надаа мэдхүү. Цогуулж болоод махтал чи чинь юу ясан чи шууд ихэд дунгаад юм гарна. Өөр юу ч байхгүй. Нүүр бол яг тийм л гарах юм аа. Яслаа. Тэр харахгүй мэл. Гэтэ ч чамаг бол муу гоомжтой юм байна. Тэг мэрэгч дээр хүний доомжлог гэдэг чинь паа тэг андаа. Тэгж болохгүй шүү те. Нэг нэг мэрэгчлэрээ доомжлон пү би хидзээч нэ яа. Яа. Яа тамаа дууч чадахгүй бол би галзуурч зүгээр. Яа тухайн зүгээр. Зүр хорлоод байгаа. Гэтэ эндээс хоёр ямар ч үс эвтэй гарч бол чадна зү те. Гайгүй шүү. Хоёр бол гайгүй хоо. Би юу ч даас орчихсон. Тийм хоо. Мэдгүй мэзээ маргааш. Хагцсан байх уу? Пэйж деактив хийцтэй. Юус хордоод ирсэн шүү. Яасан гинэ 49 хоногт 100 мөнгө төлсөн. А бид нар ч хаа ихсэн шүү. Гарангуудаа. За хоёр хас гоё контент санаа боллоо шүү. Сайн яс яриа тэг гоё штэ гэл. Тэр чи бичлэг болгоо л хийчихнэ хаа. Оо. Уур санааг дараагийн. Дараагийнхаа ажиллам. Энэ гоё санаа. Суусан газараас шор хатгаж явдаг байсан. Амар юм байна нэрч. Гай ашигламар бас характер ашиг. Аа. Гэхдээ би нэг анар ийг болчихсон сая. Одоо нэг жоо анар боцсон, анар боцсон, анар сайн боцсон шүү дээ. Анар боцсон, батны боцсон. Ийг болчихсон. Эмхтэн чи бодчих юм битгэхгүй. Эмхтэн үс цаана зэмж шүү дээ. Эмхтэн чи их холыг хардаг. Тий, холыг хар. Амар гүндээ боддог. Бодохгүй. Тэр шууд наана хэлэхгүй шүү дээ. Уурлаа л яваад идэг шүү дээ. Чи тэрийг мэдэхгүй шүү дээ. Нэр энэ муу юу юм доор төгсчихөөд. Хин дотор бодож байгаа. Кийн чигч. Мен нэг юм. Ари яг дуугаа суугаад одоо яг хилтрээд байна. Тэг, нөгөө нь яг айгаар хилцсэн. Чи нэг юм хилдэг гэх. Нунчаг нь хана байхгүй. Нунчаг гэсэн нь надад нэрэ хоёр төрлийн нунчаг байгаа. Гур юм байна. Оо, бүр гур. Нэг нь зургийн талбай үед нөгөө хүн амт гэмтэхгүй гэдэг юм нөгөө хөөсн зүртэй гадуураа хөнгөн. Нэг нь яг модон, нэг нь яг төмөр. Энийг бол тэгээ хөөсн зүртэй байгаа шүү дээ. Энийг бол тэгээ хөнгөн. Төмөрч биш нэ тэр. Нэг хөөсн зүртэй. Чөөдөр өөр юм сурт нуучгийн сэрж сэлэн бид мод. Нөгөө юм уу чадмал байхгүй байх шүү дээ. Ууш ууш байр сурч бол алдагдаж яваа юм байна шүү дээ. Энэ их төрний байр сур юм тэгээд нэг алдагдахаараа тэгээд хог болд шүү дээ. Ахтай тэр ганц юм битээ. Гад бишээ. Тас тас гэж явж байгаа та. Аач айгуу чи ирээд зүгээр шүү дээ. Чи ирээдүүд энэ одоо энэ мэдхүү мэдгийг хата захирал нь болох юм. Ясаа яа дээ. Ясаа. Одоноос ер нь миний дээр их хэмтэл ер нь одоноос авч явахгүй ер нь. Ер нь мацуулсан байна да. Тэгээ эмхтүүн дээр гарна гэдэг бол биш үү те. Наад үчээ олон сонсон үг гэж. Тэгэл эмхтүүнийг дээрэ гаргана гэдэг чинь миний дөө. Тэгээ мөрөн дээрээ эмхтүүнийг гаргана гэдэг чинь. Тэгэл тэгээ дуусах гэж штэ. Ер нь тэний дараа бол тэгээд чи 1000 захирал болъё гэдэг ойлоод ч юм уу те. Тэр унгаа бол одоо л унгаа мэн. Юу нэм үгүй шүү дээ. Яг тах чимэл байнгад хизээж эмхтүүрээ тэг дээрээ гаргаж болохгүй. Ярддаг аахгүй. Тэг ямар тохиолдол дээрээ гаргаж болох вэ? Хизээч юм уу те? Бүр сониг. Хизээч. Ямар тохиолдол дээрээ гарахгүй? Ерөөсөө ягаж болохгүй. Ямар сониг дээрээ гарахгүй. Дээрээ гарах юм бол төчөнд үлээд дуусах шүү дээ. Дээрээ гаргаад хөдлөж байгаа юм чинь зогсохгүй шүү дээ. Ой. Гэтэ хараар бодгоё тийм байгаа. Дээрээ байх юм бол тэгэл үүтэд гар дээрээ гарахгүй гэл татал шүү дээ. Нэг дээрээ гарах чинь өөрөө татталаа дуусна. Чамд дуусна дуусна. Чамд дуусна дуусна татал шүү дээ.
гэж тэгээ одоо яг адилхан байна. Нэр нэг зэвсгийн үлдэмт болох бол намжогч юм бол одоо энд бас яг ялгаа үүсгэж чит одоо энэ анар манар хаалт аа. Наа чи одоо сэлмэр сурах цааш юу вэ? Юу цаа чи түү чи бүр дуусах. Чи ядаж нэг инж бич үгний олч иддик юм сурах цааш. Тэгэхгүй чи бол тулаан байхгүй ялг. Чи ядаж холын зайны тоолч юм гэдэг. Утаа нутаа сурд юм уу? Аа гоо. Тот тэгээд утаа тавьдаг нэг сурчаад. Зогтгэж тэгээд аа гоо. Чи зогтгэн дэстэ тэгээд хийчих гоо. Гэтэ утаа тавьдаг ялдад хизээч үйлчлэхгүй те. Утаа наасаа. Утаа наасаа ялтраа бүжээр харагдал байж гоо. Магад утаа. Ястэн хийр өөрөө гоо гэдэг шиг те. Цөмрөө нархинд явуулах үед нэг тэр мэдхүү. Үгүй. Нэг бүгд аваад ой амт нийлцээ. Нэг бүгд яг л явуул гэдэг таахгүй. Хэрэг явуулах юм гэсэн чи. Бууч зад чи яв гэдэг. Яс мэлхийг явуул таахгүй. 3 цаг болоод 4 цаг болоод аймаар бол. Тэгвэл хин мөрчлээ. Би яг мөрчлээ гэсэн чи нөгөө. Яс мэлхийг хаалт нь тэнд. Явах болоо шүү. Явах гэсэн баггүй. Тэр шиг юм болохгүй. Явах болоо шүү. Баг багт энэ өнгөгөр амьддаг гэсэн чи бид нэр. Одоо нэг хүүхдүүд энэ оройгоо нэр байд юм болов арай баг байхгүй хаа. Одоо л аньгаа гэж мэдэхгүй байх уу? Бидний хүүхдүүд энэ оройгоо бол тэгэл зүрсөө. Йоо. Чапаопетка. Йоо. Тэгэл Орос Монгол хятад гэж. Орос Монгол хятад юу юм уу? Гол баавгаа гэж. Бүгднгээр тэгэл зүрсөө тэр бүрчил хүүхд нас өнгөрлөө шүү дээ. Тэр тэгт муухай амар муухай тарих угаалт байсан биз дээ. Тэгэхээр чи Орос хүн сайн хүн, хятад хүн муу хүн те. Монгол хүн бол дундыг баримтлагч гэдэг айн үг тийм. Тийм те. Оройгоо болгон дөр баг тэгдэг байсан шүү дээ. Тэгээ дандаа л нөгөө дандаа л Монгол нь Орос хоёр нь дийлждэг үү? Тий. Хадлаа тий. Тэрс хадлаа байсан шүү. Тэгээ тэгж болохгүй тий. Тэгэхээр бас тэрс нийгмийн бас бодлого юм уу хөө тий. Тэгээ юу явж дээ тий. Тий байсан байсан. Гэтэ ер нь юм шүү дээ. Ер нь бол аливаа ингээд нөгөө гэр бүл болоо өөр зөө. Яг л гэр бүл гэдэг чинь гэр бүл дүр нэмэгтэй ингээд юу дамгаалж яхад 55% юм уу? 51-49% байж болно. А компани дэр бол жоохон эрэхтэн нэг 51-49 байвал зүгээр шүү. Компани дэр юусэн 91-9 шүү дээ ер нь. Хитээч. Тэр чи чинь нончаа мочоос хааж байна уу? Чиний гэр бол. Сэлмний эрдэм мэрдэм одоо жад мад бамба бамба юм сурахгүй бол ер нь. Дуусталгаа юм даа миний дөө. Тэгээ эмгтэж үчи тийм тийм. Гэрээ бацчаа төрөө бацчих шүү дээ. Тэрийг одоо наач гэрээ бацсан одоо төрөө бацчих шүү дээ. Чи тэр зүг мэдхгүй ороо. Одоо тэгэл танаа нэг ойлгох хачи эрэхтэн юм уу эмгтэн? Эрэхтэн эрэхтэн дээ. Одоо ингээл гэрээ бацна наач тэгээ гэрээс ажил дээр очиж хоёр хүн бацна гэх. Нэг хоёр жил дараа мэдгүй мэдээ хоёр ажилтан болчиход хоёр. Нэг тэгэлтэй. Манай анар ч юм базаа авчихдээ дөө. Тэр нэг анар бацхаар юм байна уу? Бацхаар юм. Шинэгөө бацхаар юм. Харахад харахад л мэдгэчихэ. Бөөртөө сүртэй сая ингээл чимээгүй тисэл хдээл хавс тэ. Тисэл хдээл. Гарч байгаа чамаа илдэв юм хэлсэн бол. Толгойд ундаж байгаа. Чи ганц юм олж мэдэрээ. Одоо нэг хос яг одоо ч хайг байна. 2 3 жил дараа юу цүнхэн байг солигдоод байх хэрэгтэй. Чи гэсэн чи өмсөн бүлтгэл байгаа. Хин авч гисэн гоо нөхөр авч гисэн гээл. Тэгэл бүүтэн солигдоод байна. Чууник пүүстэй байгаа тэгээ нанны эмгтүүний нөө цүнх солигдох гэж аюултай шүү дээ. Яа. Нэг пүүз бол нилээд нэг цүнх нилээд энэ пүүз шүү дээ. Багадаа 2 сая явуулсан шүү дээ. 2 сая пүүз цүнх хөл оттоо баг байхгүй хаа. Байхгүй байх бай. Гого нөгөө том брендийн цүнх хөл байхгүй. Том брендийн цүнх хөл тэгэл. Миний найз нөгөө нэг цүнх чи юуны халаа? Найз нөлөө угаасаа нөлөө олон цүнхтэй. А за баярлалаа. Эхэлсэн юм биш үү? Эхэлсэн юм биш. Чи үзе байсараа. Чамд юу юм яриад байна гүм байна уу? Чи юу нөхөр арахгүй жоох юм байна уу? Тэгээ тавч цууг насны хувьд бол нэг насны зэрэг шүү дээ. Нэг насны зэрэг. Нэг насны зэрэгтэй. Нэг насны зэрэг гэсэн үг шүү дээ. Тэгтээ нөгөө би 19-тэй ихтэй сургал их эрт төгссөн болохоор эрт амьдралын гаан дээр очиод эрт ажил хийж үзээд эрт мөнгө олж үзээд гэдэг. Аа за. Тэр яаж 19-тэй ихтэй сургалаа төгсч юм? 15-та орохоор? 15-та дээр яаж юугаа төгсч юм? 10 жилдээ их үсрэхэр Тэгэж дээ 3 5 7 9 гэж. Зөв л агуу тэгэл. 3 5 7 9. 3 5 7 9 гэж. 11 гэж өгчсөн юм уу? Тэгж өсөж болд юм уу? Гайхаад байгаа. Яаж тгсэн бол? Сорийн юм. Маний чинь го доошоо яваад байгаа. Үлдээд байна. Тийм ээ. Маш 6 6 тад орлоо. 7 тад орлоо. Оох. Хайш яат. Хайш яат гат юм бий. А за 5 тад оржээ. Тэгээд 4 дуугаар ингээ алгасчээ. Тэгэл болчих юм. Тэгээд 9 дуугаар ингээ алгасчээ. Юусон болох вэ? Тавтаа алгасаал. Таваа алгасаал. 3-аас 5 ордог шүү дээ. 4 тийм 4 алгасаал. Тэгэл ингээл 15-аас төгсөж байгаа байхгүй. Гэхдээ танаа ингээл 18-тай. Тий. Тэ чигээ 18-тай хүүхд 15-тай хүүхдүүд орохоор ч аим ялгаа тавина шүү дээ. Уу яг тэр үед л ялгаатай биш дээ. 8 5-тай хүүхд 8-тай хүүхдтэй зэрэг сургалт ороход л ялгаатай дээ. Тэгээд тасчихж байгаа байхгүй тийм нэртэй. 5-тай хүүхд зэрэг аим ялгаатай. Одоо 5-тай хүүхд 8-тай хүүхд. Тэр чи хар багасаа чи асар ихтэйг юу сурц. Одоо ингээд санаа манаа суудсан гэсэн үг юм шүү дээ.
Тэр энэ мод юу хэн багтдаг гэж байна. Энэ ойлгохгүй юм. Юу яаж гэж ойлгохгүй. Юу мэдсэн. Сахар ингэ үсэн. Энэ уусту, энэ уусту яадаг шүү. Маргааш го зохиол яаж хийх вэ? Ажлаа болсон. Чаавастай үгүй. Чаавас. Удахгүй мэн дөө мэн. Тийм байна. Насны хувьд ойрлцоо боловч угаасаа нэг үлээсээ өмсөх хувьд бол хамаагүй. Хөөе энэ зэрэг. Аргагүй шүү. Энэ чинь бүр 2 3 оноо солиод өмсчихсэн. Тийм байна. Сайхан чи гэр бүлтэй лөө. Үгүй. Байхгүй хаа энэ царай аястаа гэр бүлтэй байсан шүү. Найз хөтөө. Аа, гоо тэгээ тэр чинь нэг өснөл гэр бүлч юм. Юу шүү. Аа, бич одоо найз аваад суугаад ингээд ячих гэдэг гэр бүл. Одоогийнхоо байхтай. Одоогийн төвшөнд гэр бүл төр хүүл гэж яахгүй. Үгүй шүү. Найз хүн бол найз хүн шүү. Тэ? Найз хүн бол найз хүн шүү, тэ? Тий, одоо яг удаж байгаа юм тий. Жил болж байна. Оо, удаж байгаа шүү. Амар удаж шүү. Найз хүн л баг суугаад садаад болчихно цаг болж байна. Наачи хатаа нэг хаан наадныхаа юу өгч юм. Наачи нэг юм дээр гараад дивсээд гэхээр ингэ дивсээл гэдэг юм шиг. Түр энэ дүгд. Тэнд зүр хоол идчихсэн чи гэсэн шүү дээ. Та чи 100 таа гэхэд 30 таа биш харагдаж шээ. Нэг юм хэлсэн шүү дээ. Санаа оваа басгаагүй шаацгаа юм цуг хөлтэй Монголд дүүг байна. Тайны хадаа нэг мэдээж нөгөө гараа яач баг. Тэсэг нөгөө зарим үгийг залгсан дээр гэж яг залгчлаа. Гүштэй анара чөлөөтэй бол дээ. Энд дэр бол би гурлаа ястаа нэг тал шүү. За би бүр батны хэлээ. Нэр шүү. Гурлаа ястаа. Яг цаач жинхэнэ мөрөн шүү. Би монч. Тэгээ нэгтгэл юмсаа би нонч гэж бүрэн шүү. Энд чи сайн байна. Тэгээ түүний дуусан гот би бас нонч гэж бүрэн шүү. Би нэг тал шүү. Тэрэн дээр зүгээр ихтэлтэй байгаа. За нөгөө одоо ингээд манай ингээд байхгүй. Бааж чи ингээд аливаа нэг ингээд контент их үйлдэл тэгдэг гэсэн. Одоо яг нөгөө туршлагатай болчиход юм л да. Ингээд MB Talk дээр суугаад за чиний бааж ял дээр суугаад коммент уншаал. Тэрэн дээр махтвал ингээл жоох хүүхч ингээл гал муул бол хямрал тэрэндээ ингээл стресс мэт тэр гэж. Хоёр бол тэрүү даван дуулцсан уу? Анхнаасаа битэн уншгээд тэгээд окей хизээч уншихгүй бай гэж юмчаг шүү. Одоо ч уншихгүй юм уу? Биш тоодгүй маа гэж. Би ер нь тустаа уншдаг л байсан л да. Яалт айгуу сайн. Маач уншиж байгаа л да. Тэр байж да би нөрд хүн тийм нөрд. Хоёр ярьсан дээр. Цагнаач уншсан л да нуцар. Чи ер нь хэр уншдаг вэ? Уншихгүй да уншаад л хараал хараал. Гүлгэл гүлгэл гэж. Дилэт. Нэг хаймт гэж сэтгэл санаа манаагаар унахгүй шүү. Дилэт хин дилэтлээ. Тэгээ ер нь яг ирээний зөрөгтэй ингээ контент чи намайг нэр гэсэн дээр тийм шүү дээ. Ирээний намайг бүлэдүүлсэн шүү дээ. Амар бүлэж шүү дээ. Тэгээ яг хаа бүлэдүүлсэн шүү гэдгийг маань хэлсэн л дээ. Анхаас нь манаа нөө өвөлсөн байх шүү. Ян зэнц энэ одоо ингээ хүний зарим зүйл нь өөрөө баажи ах шиг нөгөө ойлгоо тавьсан бөмбөг шиг зогсохгүй шүү дээ л гэд хэлчихсэн дээ. Яг тийм л. Одоо бодож бодож байгаа сайн ярьсан юм дээ. Нөгөө залгиснаа сая гаргацчлаа хэрэгтэй. Тэнгүү тэгж яаж шүү хүмүүс ч угаасаа ян зүрийн байдлаар типикт байгаа шүү хүмүүс цариад үзсэн. Тэгэл тэрнээс нэг лээ шууд хараалт ингээл бичээлх шүү. Гэхдээ нэг юм байгаа. Наа чи яг гудлаа ярьж байл та. Энд чи нөгөө намаа нөгөө NB Talk нөгөө баачи чиний талаар яриаг хүсэлсэн бодоод байгаа. Энэ хүний талаар ярьж шүү. Хүн төхөөс тэгж угаасан барьт. Хатуус толч шүү. Тийм тийм тийм. Тэгээ харин тийм гам. Бидний бит хоёрын хувьд болонго тийм байгаа. Харин энэ очиж дүнд анхны жилд явж. Чи чи нөгөө Lumno гээд айгүй олон жил явцсан мөртлөөсөө та ч одоо би ийм юм гэж бодож байгаа шүү дээ. Та ч бүр амар фэн биш дээ. Битэр чинь тэгээ одоо л дөнгөж нэг хүний нүдэнд харагдчихсан юм гээд та хоёр ингэ гуйгаа цууж. Муу фэн биш дээ. Үнчид 340 340 40 минутаа хүн ингээд ингүүлэл байж дээ. 100 тэгээ сабыг тэгээ 49 сонгоо. 40 минут авчаад муу фэн биш хүн үстэй авах уу? Тэгээ юу яасан бахаа? Анарыг тэгэд юу яасан бахаа? Ингээл анарыг дараа нь яг ингээл контент аваад гэлэнгүүт чиний фэйсбүүк руст ингэсэн бахаа. Гүштэй. Тэгвэл ажи мачи уста цэлэрүүлсэн тест. Ажи мачи. Ажид ажиод уста хаалт. Ажиод хитэн дагчтай доор гарч штэ ажиж чинь. Худлаа ярьж болохгүй штэ. За худлаа за тай гүрж ийн үгүй. Ажижгаа мэдхгүй мэд. Дэлхийн өмнө бол тав байгаагүй хтэ. Мага би сони юм хөт танаа штэ. Би сони юм хөт. За байла. Хит юу? Дэлхийн өмнөөс. Анар. Би анх инстаграм гүгдлийн мэдээд би яг гайхчихсан аахгүй бүр үнхээр. Тийм. Юу миний үгүй ингээд инстаграм ашиглахгүй байдгиймүү гээд. Анар одоо 50,000 дагчтай байхгүй би орой тэгин мэдээд байгаа юм ашиг ажилтна. Зураг хий, стори хий, хөөргөн цараага фильтр ашиглаа огтурчих те. Энд тэнд явж аваад ингээ гэж баг хоолоо ингээ гэж хилдэг байхгүй анар. Тэг би тэг чаддгүй нөх хуруутай амс өмсч бол хуруутай амстай хөлөө ингээ гарах. Тэр тэг даагч өсдөг байхгүй. Аагаа наа чи баг унахаар юм байна. Намаг хуруутай хийж байгаа юм бүр амар их угаасаа. Хуруутай амс ингээ дахарч угаасаа анар. Чи хэд яаж хийв дээ? Энийх 83. Тат. Тарих. Наач нөгөө
одоо энэ жил өмнө хамт 25 жил явуулж байгаа. Наад үз одоо 100 мянга гараа явж байгаа юм бохгүй. Одоо бодохгүй сайхан ангих 100 мянга хүрхэн. Сайн 7 хоногийн дотор 10 мянга нэмэгдээд. Одоо жоо нэлээ. Наа чи бүр өглөө. Би яг 10 жилийн өдрөө 100 мянга. Эсвэл нэг. Тэгэхээр үнэхээр насны юм байна. Жилийн дотор 80 мянга гэж шүү. Манай бажиатын дагч нараа бажи гүмнөө гэдээ байгаа дагахыг удаа. Байгд орч уугна гарч ирэв. Хой би митээс бол бүкс мөг эмхтээс бүкс мөкс би бүкс гараад явахгүй л дээ. Энд октодын октодох юм гэхдээ аяг хордог шүү. Тэ чи үгүй яг эмхтээ. Би охин биш юм уу? Эмхтээ үнэн. Эмхтээ ч үнэн зөвсөн платформ л доо. Тийм билээ те. Минийх явахгүй би охин биш. Чи ингэж ахарч яаж явах вэ? Гэтэ чи надад гол нь үзүүлэх юм алга шүү. Чиний суур чи эрэхтэй байл та. Манай гэдэг нэр өөсөд гэдэг байнга ирхүн гэдэг. Би ч өөсөө ирхүн. Суурчин ирхтэй л байна л да. Одоо ингээд цаахан хамгийн байж болох эмгтэлгэрээ суужин тэгээ. Ер нь юу? Анар ингээд банк та ахмахтайга ноцтолж өссөн үгүй. Тэгсэн. Тийм. А манай ээж хоёр дүү гэд битээртэй бас ойролцоо хоёр ах үдин. Тэгээд ер нь бол барилдаж л өссөн. Ган дим бах тэ. Энийг өгтөд тоо шууд барил би чамдаа байт юм уу? Тэр бол баттай ааш шүү. Найны бодол. Тэр чим дотор усд хэдий мөгөрсөн юм шиг. Тэгээ мөгөрсөн юмсыг барьлаж байгаа хэцүү. Бас бэгэн гаргаж гоочнаад байхгүй. Хэмгэрч гээд. Хэмгэрч гээд. Гүг гүг гээд ингэ хуурахгүй. Тэр чим мэх хөх. Хагаар ингэ ингэ. Даагаад ингэ тогтоод. Одоо одоо гинжиг тахгүй ингэ. Барих ус ингэ л хөхгүй. Ясуу гооч шүү. Тэг. Тэн заа юу бас гоё мэнэ юмс. Бихтэй дэ чи яг анхаарал бол бихтэй нэрээс 20 зугаалаа гэж бодож шүү. Нэр бодож шүү. 2 2 2 17 8. Ямар гоё юм бэ? Би бүр дэмжээд гоё. Нэр анаа. Бид хоёр таарын нэрээс 21 22 төл болох гэж бодсон. Үнэхээр орчин цагт энэ фильтр энэ п. Энэ фильтр энэ бодолт үнэхээр хүний нэр бас супер болгож чадтай юм. Одоо бид өөртөө сэтгэлтэй болж эхэлж байна. Нэр нэр. Ялмалт бол асуудгүй юм. Одоо ер нь тэгэл тэгж хараа сурцсан шүү. Ямар ч охины ингээд юм тийм үү те? Ямар ч хүний ингээд юм фильтртэй ингээд историк хараалт фильтрийн арилгаал бодгийн арилгаал ингээл за юм юм байна гэл. Нүдэрээ юу вэ? Чиний хардаг болсон. Тэгэж штэ. Гэхдээ ер нь бол фильтр хитрхи байгаа нэг үнэн. Үнэн. Үнэн үнэн. Ер нь одоо ер нь фильтрийн хаваа тариха болоод байгаа зөндөө байгаа. Тэгэхдээ хаа тэгээд фильтргүй ахуулчаар одоо ингээд наа чи үсэхгүй штэ. Инстаграм дагагч нь үсэхгүй. Аа бас фильтрэндээ өсөөд байгаа юм байна. Бас анар бас үсэхгүй нэ гэж хэлж болохгүй байхгүй. Нэг жилийн дотор чи 50 мянган дагагч гэдэг чинь бол дарамжилж гин үү чи? Би яагаад чамайг тавчихгүй байгаа юм? Аа тэр ч яхаа тэр ч нөгөө суурайсаал. Аа нөгөө сайхнагийн суур болохоор эмгтэл нэг байгаа юм. Биш биш яг үндэ штэ эмгтэн бүр огт танихгүй хүн зүгээр меме ганц ингээд л 100 мянга штэ юм уу? Нэр нэр нэр. Инстаграм чиг тийм байхгүй. Тэг мемгүй л сууж байгаа юм. За. Тэг бүксгүй мемгүй хүмүүс би хэцүү штэ. За тийм бит. За. Маань ит чи. Бүксгүй мемгүй. За яг үний хэлэхэд нэрээ яг тийм л юм билээ инстаграм. Бод үнэн бил тий. Үнэн. Богод чи буруу ахгүй шүү дээ. Хүн чи инстаг бүх хэрэглэн дээр гоо сайхныг харах гэж инстаграм юу нордог юм зүгээр. Тий, тий. Тий. Тэнгүүд өдөөс. Тэнгүүд чи одоо яаж байна? Таймс үзүүлээд байгаа хөөт. Чи тэнгүүд тэнгүүр юу гэж байна? Чи бол гоо сайхан гуулгачаа гэж байна. Юу гэж байгаа? Гүй. Гоо сайхан харах гэхдээ өдөөс би тэр хуруу тавьж уулах дуу байхгүй. Аа, тийм үү? Тий. Чи надад бүр ингэдэг угаасаа ингэдэг OCD ингэдэг. Гүй, эмхтэн хүн ч бас хуруу тавьсан юм шигсээр амх хаа. Гүй. Яах гэдэг болно л доо. Гүй, муухай. Тэрийг сторинд гээгээд байвал мухаар. Харин тий ухаарж байгаа. Ухаарж байгаа тий. Гэтэ чи бүр ухаартлаа хийсэн юм уу тий? Яна анаар ер нь жоо хөвгөлтэй юм байхгүй бас. Гэтэ тий ч гэсэн айгүй хөвгөлтэй байна. Яста хөвгөлтэй юм байна тий. Энэ бол тэрээс л ойр дөр тийм хөвгөлтэй байна. Би яг энэ инстаграм дээр тийм бол хөвгөлтэй юм. Аа хөвгөлтэй байна. Мөр маргаан амар хөвгөлтэй юм шиг тий. 20-ны мөрөд татсан шүү дээ гүн дээр. Мөн сайхан альдаг. Энд чинь уулын бас ихтэй хүн бас тий. Чик нөгөө бидний нас одоо чиний нас нар бид нар бол одоо даривж цэнгэж та алж явчихсан нас ихгүй. Тий ч үргэлж үг дуугаалгаа хийчих байх юм. Тий. Тэгэж хараад тахтаад яа ли? Ийшээ гар. Сайтай. Юушар, юушар. Ингээд тахтаад. Бүр хүүхдээ юу бол хайцсан. Бачо. Бацтай мэн оо. Бацтай мэн. Үнэхээр бацтай. Маргаагүй мэн. Мэштэн аяга юм шүү. Найз хүн хардах мардах юм гарах уу? Хойш нэг төрүн хэлсэтэй нэ баян гэр бүл шиг гээл яваад тахаар. Тэрэндээ. Тийм барах шүү. Одоо манай нөхөр хардахгүй байхад найз хүн халуулцдаг чиг найз хүн юм чиг нуужагдчих.
гой. Хамлаа 7 8 жил очсон залуу намайг сайхнаа таардахгүй байхад дөнгөж орж ирсэн хөхтөө тэгээд. Цаа баярлаа. Наа чи найз хөхтөө ингэж махстай явуулчихсан. Чарчдаг шүү дээ. Алахгүй байна уу? Яа. Бараг нь өмсч өмсдөг ороо хачаад өмсөх юм. Аа. Сүүхийгээ. Амар байхгүй юу гэж харж байгаа юм шиг юм. Ороод л махсаар явуулчихсан. Тэр бүр юм бас айгүй юутай л өгөх юм байна те үрхээ. Нэг ч бас дарамт нь байдаг юм. Би гол нэдний найз хүнтэй найзахгүй. Тэ хамаг орчихгүй. Найзаа. Тэд нар ч сайхан найз өө бүндө. Бүндө. Тэ. Манай нөхөр сайхантай найз би эдний найз хүнтэй найз. Тэ. Заварсан групп болж байгаа. Багц юм бол. Монгол жолооч юм болж байгаа юм. Ёй. Тэр хаанара чи түрүүнд тэр 150 юм шиг харагч байгаа гэж шал дэмий хэлсэн баг. Наадха бүр морон дээр нь мордуулчих юм. Гүг тэр нэр ихс гоё юм нөө. Гоё юм байна уу гин. ДДШ-ийн багцуу чинчлэгцнийг та сонссон. Гэр бүлийн тань киночтой зориулсан киноны спортын улаан фанатуудад зориулсан спортын нас насны хүүхдүүдэд зориулсан хүүхдийн зэрэг олон төрлийн төрөлцсөн сугуудтай стандарт багцаа гэр бүлэрээ хамтдаа үзээрэй. ДДШ-ийн багцуу шинчлэгтлээ. Гэр бүлийн гишүүн бүрд зориулсан киноны спортын сугууд болон нас насны хүүхд багчуудад зориулсан Монгол гадаадын хамгийн шилдэг кино контент бүхий сугуудтай стандарт багц. ДДШ. Тана яг ангийнхнаас одоо яг одоо нөгөө хүн аягүй сайн мэдж байгаа одоо жүжигчин бүжигчин хэн байна вэ? Нэг манай ангийнхан ер нь одоо сошиал дээр бас аягүй өндөр хандлттай байна шүү дээ. Нэг дөрөв охин мэдхүү Pevway гээд дөрөв охин байгаад байдаг. А за. Манай ангийн дөрөв охин. Дүрүүлээ. Дүрүүлээ манай ангийн охин багхай. Нөгөө нэг влог хийгээд дүрүүлээ. Влог хийгээд дөрөв охин. А тий тий. Тий. Аягүй өөр хин дөрөв охин байгаа. Манай ангийн охин. А тий. Манай ангийн охтод. Одоо ангираад аягүй сайхан байна. За. За. Бас нэг хоёр залуу маань контент хийгээд яваад байгаа. WhatsApp гээд бас контент хийдэг. За тэгээд сая Хулиган гээд нэг кино хийгээд Шилжилт гээд кинонд ер нь тоглосон хэдэн бас залуучууд байсан. Бид нөө нэг ангараа ярьжсан аахгүй. Нөө баажи ял нөө нэг үдж ангуутай бөөндөө нөө нэг хин ахын. Бог яхад тэрийн ангийг. За эдний нөө супер анги штэ. Яриад эдний супер анги. Тэнгүүт бид нар цайдуулаа яг баажи ял ялтар яг хэдүүлээ бүгдэр ясна бүр лаг болж одоо орно шүү. Аста амар манай ингэ ер нь одоо айгу гайг байгаад байгаа юм дээр энэ тент ямар нэгэн байдлаар контент хийгээл танигдцсан тийм. Баж ялтад л орно шүү гал ярьжсэн тэгээд яварцсан. Баяр хүргэе. Тийм мундаг болоо байхд орчно. Харин тийм. Баяр хүргэе. Тийм. Тийм аста мөнгө хүчтэй юм аа. Яа, сэнгэж чиштэй амар шалтгаан байгаа шүү дээ. Ахдаг амьдралтай хүмүүс мөнгө авчих хүн нэгтүүд бол үзээгүй л дээ. А Бажи ялтын ивент тэтгэж ДДШ компани 2008 онд үүсгэн байгуулагдаж хэрэглэгчтэй хэмэл дагуулаар өргөн нэвтрүүлгийн нэгтлэл сугаалаа хөргөж гисэн бол энэ жил 15 жилийнхэн аа болж байгаа. Тэгээд ДДШ хамтдаас баяр хүргэе. 15 жилийн ойгоо ухтаад ДДШ маань багцудаа шинжилж байгаа юм байна. Стандарт, Happy, Super гэсэн багцуудыг 15,000, 25,000 30,000 төгрөгийн үнэтэй болгож чи өөрчилж байгаа юм ба шүү. Тэгээд яг одоо хэрвээ та ДДШ-ийг хэрглэж байгаа ДДШ багцуд чинь таны сонгосон хугацаагаар яг энэ хугацаанд одоо байгаа үнээрээ үргэлжлээ. Гэхдээ энэ стандарт Happy Super багцуд руу шилжээд орчин. За харин тэр таны одоо сонгосон байгаа хугацаа дууссан нөхцөлд эдгээр багцуудаас алиг нь сонгох вэ гэсэн гоосоо сонголт танд ирэх юм ба шүү. Тэгээд ДДШ хэрэглэгчтэй 15 жилийн өмнө дүр. Тэгээд залуустай хэлгээд бас нөгөө YouTube дээр манай байдаг шүү. Data Mata гэдэг үл тээ. Тэгвэл нөгөө бас ямар ч датаг үүдэх юм бол ДДШ дээр манай бидний ихний 100 дугаар ус байгаа гэдэг юм хэлмээр юм тийм ээ. Тэ байгаа шүү. Тойр бас контент өгдөг л өгөхөл байлгүй дээ. Цааш цааш. Тэ ирээдүйд өгөхөл. Энд дөхөл байх та тийм ээ. Тэгээд тойр үүсгч чинь одоо нөгөө нэг voice message явуулах хуулиар эхлэн шүү дээ тийм ээ. Аймаа өндөр өнөр авах шүү дээ. Тэ манай гайг шүү дээ бас. Одоо дийлэнх нь 18-аас 35 нас тийм. Тэгэл чинь мундаг болцоо. Тийм. Миний нэг билбордод гарцсан юм гэсэн үү? Тийм. Зурнууд гарцсан юм гэсэн. Энд самбардаг. Аа тийм тийм тийм. За тэр самбарны чинь нөгөө тэргээл энэ нөгөө яг ходоодыг нөгөө маш сайн. Ер нь бол ходоодын өвчний үед
тий. Тэгээд нөгөө ингээ нөгөө хихирдэг ч юм уу, нөгөө хоол идэхэр нөгөө дараас нөгөө уралтай юм ихдэхэр нөгөө хотоодын хүчил мүчил ингээд ялгаад ингээд яа гэж хэлж болж байгаа гэдэг чинь штэ. Тэр бүгд энэ яг нэг угаал зүрх өрчтэй. Энэ нөгөө тийм болохоор энэ бол яг бид нар маш сайн хэргэлдэг байхгүй өөртөө. Энэ хүмүүс аюу хэргэлдэг юм л үнэхээр. Одоо сүүлд энэ тэгээд манайхаа энэ үнэхээр хотоодны өвчтний үед, хотоодны юуны үед бүх юм яг авах гэж юм уу? Билэлэхгүй. Энэ үү? Энэ үзүүрийнхаа. Энэ хали. Тэг өгнө өгнө. Манайхаа нөгөө юунаас аваад энэ тэр ийм юу тааш шүү гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд энэ хамгийн гол яг одоо үед яг энэ хотоодны өвчин, хотоодны хүчил ихсэхтэй төрлийн хотоодын юм ерөөс хамгийн сайн хотоод хамгаалах юм гэдэг. Ингээч хоол эдэд хоолцсон дараач гэсэн зүгээр юм. Энэ им биш хөх. Им гэж нэг бас ойлгоод байдаг. Им энийг одоо чинь ял бүтэр зүгээр ингээд яг хөлт хоол мод их зүйд ингээд уулгаш. Хоол хоол шингэж штэ. Маш дараас нь ч ууж болт юм тий. Бүх юм дээр тэргээд ин хамгийн сайн шүү. Им биш хөх. Им гэж ойлгоод. За хоолны араас десерт Улаанбаатар хотын хамгийн амттай дараа та хоёр бажи ялтыг үстэй юм чи мэддэг л байлгүй да. За. Энэ наа чи энэ Валентин спешиал шүү. Тэг Валентин зориулсан тусаа. Аа ямар гоё юм. Тий. Валентин спешиал. За анас төгөрөө. За. Маа анар чи нөө. Курлын мэдхгүй л байгаа. Зүгээр зүгээр амжилт. За багшаа уучлаарай. Тэгээ Валентин юм чинь тий. Би бол энийг бол идчмээр л харагдаж байна гэдэг. Амрын багшаа сайн уучлаа болиогт угаасаа идчихсэн. Миний нэг нүүрс усаа ингэж авчих. Тэгээ нүүрс усаа авчихгүй тэгээ хасчихгүй тий. Саяхтай сайт нүүрс усаа бүр арай л амир авчих шиг болсон надад. Хөөе би гурил идэггүй шүү дээ. Гурил идэггүй байх тий. Мм. Гой ууз. Стоп гоё шүү дээ. Гой бай. Тэгээ хин зочдтой нэг нэгийг амсуулаарай гэсэн. Мм гой нэ. Супер. Манай энэ үлдсүүдийн хуяа итчихдэг байхгүй. Хотоодны хүчил ихсэх үед, хотоодны өвдөлтийн үед, хотоодны шахахны жилгээ. Тигээ. Богино хуцаанд хэлбэр санст бүрхүүл үүсэн. Три три тригэл. Тригэл таны төлөө. Тэгэд гэр бүлтэй чинь чи одоо сургуулаа төгсөөд болсон. Хавтаа өнтэй суугаад. Оо тийм үү? Оюутан нас чинь гоё ерхсөлөөд байна суугаад байгаа байхгүй юу? Стэл нөхөртэйгөө өөрчлөсөн. Битээр 10 жилийн хоёр байхгүй юу? Аа тийм. Аа тэгээд хүнтэй ерөөсөө нийлүүлж. Чи шилцэр гол дээр дууссан юм шиг. Шилцээр бол тэгээ дууссан биш үү? Дуус. Дуус гадгаа. Шинжилтээсээ гэрлээл л гэсэн. Шилцээсээ дуусчих. Одоо нарай байхгүй шүү. Нарай байхгүй. За тэгээ түрүүн яг гоё асуулт ярьжсэн шүү дээ. Чамны үеийн охтууд гоё гоё охтууд мутууд хаяа бичсэн шүү дээ. Бага шүү дээ. Сайхна. Хаяа дээр бичээ явуулчих. Тэгээ нөө 0 охтууд зэрэг бичихгүй гэж байхгүй. Үгүй. Ус усын шалгуул мал тийм тэнэг юм байхгүй шүү дээ ч үгүй тийм. Байхгүй тийм. Бид нэг хаадаг бол мэдгүй шүү дээ. Үгүй шүү дээ. Одоо ерөн тэгтээ тийм байх байхад болцсон биз тээ. Аа. Эйгүнэ? Тийм байх. Яасын манай нөхрийн утсан миний фейс айдыг таньдаг яасын. Чёрт бүр угаасаа. Хөхөх. Мушгүй энэ төхгүй. Нөхөр утсаалаа. Би хажууд минь. Лээш харж игээд. Би харамгүй яасын фейс айдыг үзэ. За тариас игээд. Нөхөр өөрөө сайн дураар фейс айдыг мань танилж байгаа байхгүй. Бүр угаасаа чи тэг айгу сайн дураар гэж бодож байна тийм. Харахгүй ихэнд орж шүү дээ. За яг хөө зүгээр. Зүгээр зүгээр гоё. Тэр харахгүй ихэнд гэж фейс нөхрөө чинь нэгтээ утсан дээр чиний фейс айд явах нэр зүгээр үү те? Яа би буцаагаад нөхрийнх миний утсан дээр нөхрийнх байт юм жаа. За за за. Фейсбук чин 2-3 удаа хийж болт юм те? Зүгээр би мэдэхгүй тасаж байна. Одоо чин бажи бат шиг бол ганцхан миний л айд явахгүй. Тэг чинийх төр бол чамруу бичих хүмүүсийн аюу олон хаалга мөн шүү дээ. Тэгээ юм аа тэгээ. Нэмэлт хоёр нүд л харсан. Яг тэ чи тэгээд эргэтэн хүн бичүүл эргэтэн хүн харна, эмгэтэн хүн бичүүл эргэтэн. Ой энэ хата ийм тэнийг ийм бичээр гэл ярьж штэ. Тэнийгтэй жишээ бичүүл. Дөрөөр байгаа штэ. Орхонд орхон. Орхонд орно шүү дээ бид үүтэ. За энэ чэр гоё юм. Тэр вош вош. Яалчгүй одоо шилцээр л байгаа байх. За тэр чи юу л арай шилцэнд ор дууссан байгаа үү? Чи тийм байж үү яасан нэ? Харин тэр амир үгдэлтэй барих гэх тахгүй би. Нан тийм байсан шүү дээ. Чи амир хөөх юм бэ? Хөөе, хөөх нөө яасан үзгэлтэндээ үзгэлтэй гэдэгс чи. Нөө нэмгтэн үний аккаунт руу чи зөрүүлээд нөхөн ч юм хин чи.
Баярлаа. Чи бас их хөөрхөн юм аа. Оос уншаад утгаар явуулцгаа. Тэгсэн чи лайк явуулцгаа. Лайк амдаа. Чи бас гоё бийтэй байна уу гэхэд их зөөгөх. Тэр шиг амрынхад тэхэн дээ шүү дээ. Сайхныгтээ сайн бас. Сайхныгтээ бас андуурч явж байгаа юм сая. Тийм байд юм уу тоо? Аа. 10 жилээр баяж магадгүй. Кичина. Чи ч одоо шилж. Эн чим шилжээд яваад байгаа юм чи тэ. Чи юу шилжиж байгаа юм чи өөрхөө хас. Гэтэ чиний зүг бод. Facebook meeting одоо IG match-ууд яг зөвхөн өөрийнх л байх хэрэгтэй. Тэр ихтэй хаач хийлээ. Тэр бол ховын ховын зүйл. Ховын юм. Тэр нөхөр хүүхэд ёстой хамаатан сатан хамгийн сайн найз зөвхөн яав байдлаг аав ээж зөвхөн тэр бол зөвхөн чинийх байх хэрэгтэй. Тэр бол ховын ховын зүйл. Ховын ховын юу ярьж байгаа. Өөрийнх нь гурлаа энэ дэр гой санал нэг. Гурлаа тэндээс гой юм байна. Гурлаа ста энэс өөр юм байна за. Ой. Та тэнэгтэй чи амар л өвч тэнэгтэй. Ой. Бухнара. Хувийн орон зай. Хувийн орон зай. Тийм. Хувийн орон зай. Яг л ингээд бас энэ нэг юм. Одоо чи сайхна эцсэндээ хутлаа ярьж ич магадгүй. Юмиг яаж мэдгүй. Найз хүн угаасаа цаана халууд. Face ID-г нь мэддэг гэж болно шүү дээ. Face ID-г оншуулсан ч юм уу эсвэл утасныхын пассворд мэддэг гэж магадгүй байхгүй. Бүрэн боломжтой. Болиох болиохэд бүр нэг онгороо наа чи одоо мэдгүй. Шинэ үеийн технологи хуруу мууга гутж байгаа шүү дээ. Тасаа мэдчихгүй байна. Гэхдээ яагаад эмгтээчүүд ингээд нөхөртөө ингэж хувийн орон зай үлдээгээг юм чинээ бодохгүй байгаа даа наа. Миний хувийн орон зай байгаа мó? Аа чинийх яагаад байхгүй байгаа юм бас? Тэгээд би тэр сүлбэлдэж амьрах дуртай юм байлгүй? А тийм байна, тийм байна. Сүлбэрээ. Гой сүлбэлдэх бас гоё юм байна. За тэгээ манай сайхнауд яхав бас сайхан явж байгаа залуу байна уу? Тэ бидний үйтэй. Юу болох уу? Тэ усуух уу? Болоо. Би залдаад уу. Дүүтэй явах уу? Бичгүй эмхтэн үн залдаад өгнө шүү дээ. Хөө дүүн нунчаа хэрэгдэг юм. Бажи ялц блогийн энэ удаагийн дугаарын ивент гэж топ моторс танд орхон Toyota дилер. За Toyota дилерийн топ моторс маань Баянгол дүүрэг 10 дугаар хороол 25 дугаар эмийн сангаас баруун зүгт төв замдаагаа байрлалтайгаа танд орхон Toyota автилер. Тэгээд топ моторс компани шинээр одоо авто засрын үйлчлэгээ төв нээсэн байгаа. Та бүхэн топ моторсоор Toyota-гоо захиалж авчруулахаас гадна худалдаж авахаас гадна баталгаа засрын төвүүдээр юм үйлчлүүлэх юм боломжтой байгаа шүү. Тэгэхээр баталгаа засрын төвүүд хаварцсан энэ цаг үед бол топ моторс таны найдвартай ихтэй түнш байж болно. Автомашины ганх за топ моторс төвийг анх удаа зорин ирж байгаа үйлчлүүлэгч жолооч та баталгаа засвар үйлчлэгээний бүх төрлүүдээр үйлчлүүлээд үйлчлэгээний үнийн дүнгийн 5% хөнгөлөлт, U-point ононы 3% буцаан авах олголтыг авахаас гадна автомашины гадна угаалгын эрхийн бичиг, M+ M-Music application-ийн эрхийн бичиг, 30 сая төгрөгийн автомашины нэмэлт хэрэгсэл болон худалдаа авах эрхийн бичгүүдийг сонгож эзэн болох боломжтой байгаа юм шүү. Батхойгаа чи ийм их текст төшөллөө намайг. Баярлалаа. Тална шүү. Тална шүү. Тэр баярлалаа. Тэгэд юу дээрээс нэр тална шүү гэж. Тэг би мэд зойлгосоос тийм гоо юм тал энэ батгүй хэлдэг басна. Тэгээд нөгөө шартдаг үгсэн тий. Айгу штт. Гайгу тий. Гайгу. Тэг юу нийт одоо хэдэн минут болчиход байгаа юм бэ? Оо сайн байгаа байна. Дахиад 2 цаг явчихжээ тиймдээс нэг юм байна да. Энэ учмар юм яриг үгсэн. Тгүүл гэс шивж өгөх. Өгөөгөө. Манай ганц байна. Манай шууд явж байгаа болохгүй. Шууд явж байгаа бол. Манай нөгөө юу ч хамаагүй нэг аппаратууд нэг камерууд нэг асчгараа зогсгоод зогсчихвол Тонтот зогсохоор дилит болчиход байдаг. Дилит болчихно тийм үү? Тэр ямар ч найрахгүй. Би тэр нөгөө нэтвэл хийж чадвал чи шээж багараа гэж хэлсэн тийм. Сонсруу даа. Хэлсэн ш. Аа хэлсэн тийм. Тэ чиггүй толгойн л юм байна да. Тэгээд за тэгээд нэг юу ч одоо нөгөө уран бүтээлүүд яг юм ярих хэрэгтэй баг тийм. Одоо та хэд бол ингэ сошиал алаа хийчихээ. 300 хэдэн мянган мянган алаа хийчихээ. Одоо кино бол бас алхаа юм байна. Тэг одоо ирээд бүр яг яаж чадах гэж байна. Гэхдээ энэ жил бол ямар ч нэг кино гаргах гэж бодож байгаа юм шиг тийм. Тийм. Тэг киногоо хийгээд энэ зохиол нь одоо бичигдэж байгаа гэсэн тийм. Бичигдэж байгаа. Өөрөө тоглох юм уу? Ямар ч үчигчүүд тоглох. Оо, кастингээ бол одоогийн байдлаар яг тохирч бариаггүй л юм. Тийм үү? Тийм. Хааны дүр мөр вэ? Хаа мөхөн бэ? Яа харж тийм. Яа харж тийм хаан байх хэвээр тийм. Тийм, ядлагаа. Гол дүр вэ? Үчигчих шиг. Юу нэг өөрөөсөө юу голцоо тоолно гэж бодож байгаа эсвэл нөгөө баяр яг нэг одоо хүн аюу сан мэддэг одоо жүжигчтэйг авт тоолно гэж бодож байгаа юу? Ер нь өөрөөсөө тоглосон ч бай, өрөөл босоо тоглосон ч бай, тэр чигээр нь залуу хүмүүст тоолно гэж бодож байгаа. Хоёр залуучууд л дээ. Залуучууд гэдэгтэй та хэдэн хідэн нас ер нь залуучууд та хэдэн нь тоолдог. 30-аас доош. Тий, 30-аас доош. Ахаа. Чи өөр хизээч залууд орохгүй. Зүгөр зүгөр. Тий. Идэр насанд орж. Идэр нас. Идэр л дээ.
Ер нь бол ихтэй хүн 60 хүртэл ер нь залуутай байдаг гэж. Залуу залуу. Ихтэй хүн 60 хүртэл залуу. Би яаж тэгэж хэлсэн чинь намайг хин блэ? 60 ч. Аха, залуугаа ойртойгоо үс тэгэж хэлж байгаа ш гэсэн. Яа, лач. Үгүй тэгсэн юм ба. Гүгүү. Ихтэй хүн амьдрал чинь 40 наснаас эхэлдэг гэсэн. Миний ах тэгэж хэлсэн. Би тэгэхээр бас миний амьдрал ингээд одоо залуу байна дахиад их их бүтээр тэгээ цаашаа гамаш гэсэн чинь ер нь 40 рүүгээ ойртсон хүмүүс өөртөө тэгэж хэлдэг нь штэгээ. Тэгээд намайг дуугалах. Гүү юу ярьж байгаа юм. За одоо хараа л та. 40 гээл бид төрч амьдрал гэсэн. Бидний баажи ялт чи 40 гээл гэсэн штэг. Миний. Одоо хоёр жигээр явж байгаа 30 гээ. Яг тэгэл тэг ингээд дөнгөж эхэлдэг байхгүй гэж тий. Тий. Эхний нөгөө юу чи ингээд явж исэн. Хүний нөгөө угаасаа эхтэн хүний амьдрал 40 гэсэн чи үнэн шүү. Тэг 60 хүртэл хүн эхтэн мөр энэ хүүхд чи юу ерөөс хүүхдэрэл байдаг чи. Хизээч хүмүүж дгүй жахгүй. Тэр үл үзсэн байна. А? Хүүхдтэй амтан. Тий шүү. Яаж хүмүүж хүүхдтэй. Тэгээд хүмүүж тий. Манараа. Нэг юм асах гээд. Нөхөр чи ингээд орой 4 цагийн үед ингээд уцаахгүй байгаа 4 цагийн үед ороод ирлээ л дээ нэг удаа санаандгүй. За. Санаандгүй. Тэгсэн чи яасан гэж үнэхээр усныхын цэнийг дуусчих. За. Тэгээ жоохон өнөртөл цаороод ирчээ. Зүгэл чи тэр үед яаж ухтаж явах вэ? Би гол нь одоо сайхнаа мэднэ. Би хүнтэй уцаар ярьдгүй. Би хүнлөө уцаар заалгадгүй. Хаан байна, яаж ий нэг юм гэдгүү. Окей, тэр хүн гэртэй байхгүй л бол би гэртээ өөрөө аав жаргалтай байгаа. Мончид очиг эргүүлэхгүй юм шүү дээ. Тэгэхээр чи асуух юм. Тийм. Үгүй зүгээр хаагур юу хийгээд оройт нь нэг тийм надаа юу нь бол хамаагүй байхгүй. Ямар ч байсан би өөхгүй гэж найдаж байгаа. Тэгэхээр өөхгүй байх. Тэгэхээр за ямар ч л байсан ирнэ гэж боддог. Оо наач гоё юм шүү. За. Тэг чи чич бас чиж угаасаа эрэхтэй юм байна уу? Өөхгүй гэж найдаж байгаа гэдэг чи одоо юу гэсэн юм бэ чи? Тэр өөхчийг өхөл ер нь бол манай гэрхэд хүн өөхчүүл хамгийн түрүүнд мэддэгдээ маа. Учирмсаа ахгүй бол хүн амьд байгаа тэг явж байгаа л гэж бод гэдэг байхгүй. Тэгэр учирмсаа ахгүй бол тэгэл окей ирнэ. Яй. Түүний ялдаг гэдэг өгчгүй дэге заргаад идэмэг байна гэсэн ойлгохгүй. Энэ ялдаг өгчээд хэлэхгүй нэгэ заргаад идэв биш. Мэдхгүй. Би наад дээр ч үсээ ойлгох таахгүй байна. Мэдхгүй. Чи өгчих гэдэг юм шиг юу юм. Тэг ер нь бол тийм би яж яхад угаасаа хуцаар ярих дурггүй. Тийм үү. Тэгээд хуванттай залгаж мэ ингэ мессежтэй шиг нэг дургу ер нь утлаа уцаар хүн шилжтийн бас ямар удаа явж байна яа юм кино үзчихтэй юу нэтфликс үзэн сууч уу сүүл юу нэтфликс үзэн одоо аниме үзэж байна анимед оролцсон оролцсон мөн оролцсон яаж байгаа юм бэ ячих тус анимед нь оролцсон үсэн дан дуусах хүн анимед оролцсон чи наа яа уу шилжтийн бас дүнг дуусчих гэдэг авилчад буцаа шилжтийн нас руу оруулах юм нэг юм огт үзэж байгаагүй гэдэг хүн тэл тийм Мэ хагад оруулсан тийм үздэй гэдэгсэн чи ямар гоё юм бэ гэж хэлчих дээ орчих. Яаж байгаа вэ? Энэ нэг юм чоо том болгочих чад та. Яг шилждэг насан дээр л байлгадаг юм. Биш тэгээ нөгөө түрүү нөгөө шартдаг мартдаг гэсэн чи энэ түрүү би ялтыг ярьсан шүү дээ. Тэгээ би нөгөө харсан шүү дээ. Бүтэн дүжиг маргааш нь жинхэнэ утгаараа энийг уухан мартсан юмсан байхгүй. Нэр. Начаа тайлна үз. Бас жинхэнэ тайлна шүү дээ. Тийм. Тайлгч гэдэг уусан манайх мэдээж хандгай монсы хамгийн одоо энэ супер бүтээгдэхүүн үү шүү. Яг энэ үнэхээр үйлчлдэг байхгүй. Тэгээ би асуусан чи хандгаагаа уусан гэдэг уурстай асуусан чи нэрхээс уухан мартсан гэдэг чи. Тэгээ яг дараа нь юм уу өмнө нь юм уу дараа нь юм байхгүй 3 байхгүй. Дотор 3 биш байгаа. Оо за. Before, after, the morning гэж бичсэн. Оо тийм шүү дээ. Оо эн чи бүр аа. Оо тэгээ уухаас өмнө уухаас өмнө эн чи яран чи уухаас өмнө уусны дараа өглөө босоо тэгээд шатахгүй. Тэгээ инаа чин дээр нэг 3 хоног юм өглөө 7 удаа гарахтаа ерөөсөө уул гэсэн бодлого л гарчихгүй юу. Тэгэхээр энийг аваагүй л болохгүй. Тэгсэн чинь хойгоо морин уналад маа миний өвчнө ганцхан шүү дээ гэхдээ тэгэл явцсан батал та би ойлгож юм л та энэ 6 тэрэн 7 тарьсан гэсэн. Тэр надад ямар махаа юм. Тэгээ энийг нэг би бас нэг зочдтой өгье гэж бодоод тэгээ хоёр зочдтой нэг айл гэдэг нэг их аригч байдیں۔ Ямар ч нэг тохиолдолоор тэр чи уухгүй л танаа нөхөр хаяа ууж л байгаа. Ямар нэгэн байдлаар ямар нэгэн байдлаар би уухгүй нөхөр удах гэхээр за найз энэ чамайг хүлээж аваад энийг бэлгэлч нэ за өнөөдөр. Аа нөхөр чинь суудх юм уу? Нөхөр удах бас ууд амсдаг юм байна. Нөхөр уудгүй болгоц юм аа. Уудгүй болгоц. Ханаас уудаг байгаагүй тэгэл. Аа тэгэл. Аа энэ заа байла би хөөхдөө. Намбатар хотын хамгийн амттай таа. Хамгийн амттай таа энэ хотын. Тий. Тэгээд нөгөө Валентины баяр юм. Нэг найз охин тэгээд Валентины баяр. Аа. Аа тий наач Валентиних шүү яа. Гэдэг. Муш Валентин болох ч гэдэг юм. Валентин гэдэг баяр үүд чинь тэгвэл. Нэм чам жоон байх байсан шүү дээ баяр. Тэр чинь одоо байж л байгаа. Өгсөн лам юм. Тэр лам чинь ер нь чамд нөгөө шилжтэй насны байсан баярууд чинь цагаан сар наадам бүгд тэр байж л байгаа шүү. Тий. Тий. Тэгээд тэрийг өгсөн тий. Тий.
Бэлэг дуусааг байгаа сүүгийн бэлэг хаван бож ээ. Аа чиний доор байгаа хаа. Аа сүүгийн бэлэг бол тэр цаана өдөн шүү. Аа за энэ дараа сүүг төлцөд компани маань өөрсдийн бүтээгдэхүүнийхээ дэжээс хоёрт маань ингэ өгс нөгөө цагаан сар ус болох гэж байгаа. Тийм ба цагаан сараар нөгөө жаагаад байгаа очиж аваад өө за. Аар бол бэлэг нэг дуртай. Тийм аар бол тэгээд энэ нөгөө сүүлд гаргасан milk shake бай. Тэгээд энэ болохоор сүү хөвцөлт компани компани маань нөгөө хувьцаа гаргаж байгаа. Тэгээд хувьцааны 50,000 төгрөгийн худалдаа авах эрх юм бичгээ тоор нэг. Ямар гоё те. Хүүхдийнхээ нэр дээр аваад явуучвал бас. Тийм ээ. Одоо нэмээд яа. Түрүү ярихгүй байж байгаа бэлэг авсан чи ямар амар юм байна вэ? Тийм. Тэгээд юу хэлж мэдгээ өгч ахс төрсэн шүү дээ. Энэ их гоё юмтай байна. Наадтай гоё milk shake. Гоё энэ ч цай хантай харин л. Би ч гэдэг дуусаа уурцсан шүү дээ. Энэ ч та гоё юмтай байна шүү нэрэ. За тэгээ манай спонсордын бэлэг бас явж байгаа бохоо. Цаан чахад өөр бэлэг байгаа бохоо. Байгаа юу? Аа байна. Оо таарч яасан их бэлэг. Манай ч нүндгтэй. Санаг өнөдөр илүү зүйлэн бэлэг өгөхгүй. Маар ч хүн амт оролдог юм чи. Өөрөө өөрсөндөө бэлэг өгөхгүй бол. Энэ нөгөө одоо ингэн энэ ханара энэ юм. Монголчууд цагаан сарын баяраар мэдээ будаг элбэг дэлбэг байлгаж ширэг ангид дүүрэн застдаг шүү дээ. Тэр бол нөгөө нэг ууж идэх юм идэх туфтаад биш байхгүй. Ирэх жилээ юм те элбэг дэлбэг байлгаж өрөөлөөр тэгж ширэг застдаг байхгүй. Тийм учраас энэ юби хэрэгээр нэгэнт нөхөрчөө уудаг уу чи уудаг бол юби хэрэгээр. Тэр яаж найзууд чи ивнэ дээ. Найзуудаа гой дайлаа. Найзуудаа гой дайлж болно. Аав ээжигээ дайлж болно. Цагаан сарын ширээн дээр. Оо шиг юм өгөө гэдэг үү те өгч болно. Аав ээжтэй өгч болно. Баярлалаа. Чи бол өөрөө уучч болно. Цагаан чи ч юм бол өөрөө манай талын юм чи нэг үү. Энтэйгээ зүйлээ ингэчээрээ те. Манай тийм дэрч бас нэг шарчих байхаа. Уч гарнаа. За тэгээд бас болоогүй бэлэг бол зөндөө байгаа. Бэлэг байгаад байгаа шүү. Эн чинь манай Элко брендийн Батвига юу вүлээ? Агаар чигшүүлэгч. Агаар чигшүүлэгч. Аа. Тийм байна шүү дээ, тий. Тийм байна. Агаар чигшүүлэгч чинь харуулчих тий. Тэгэхгүй бол хоосон юм өгөөд ингэж харах үү дээ манайхын тий. Ийм гоё бэлгийг. Пизи молынхан маань бэлгэлж байгаа. Пизи молын хоёга бэлгэлсэн. Хоёга биш, энэ бол зөвхөн пизи мод. Хоёга бол пи хамаагүй шүү пизи мод гэж хэлж дээ, тий. Энийг яг одоо энийг яг ингэж гарах юм уу? Заа, ингэ дунд нь ингэж өгч байгаа маа. За, баярлаа. Андар давандаа. За, за. Дунд нь гоо тэгэхээр аль нь авах хэв ч юм сая. Яг яатчихгүй андар авчих шүү. За, базуулсан юм байна. За, гэхдээ бас базуулж магадгүй гэдэг. Бисэд үтээ. Яг батны юу вэ? Баярлалаа чи яасан том бид юм бэ? Юу яахгүй угаасаа нөгөө nice гоё байсан. Бидгэр үл чи авах хэрэгтэй биш үү? Бүтээр түнүүд нөгөө ингэж танилцуулгаар авчаад би видеонд хэрэглэн тэгээд илүү гарах юм бол угаасаа манай хэд намайг дандаа өгдөг. Дандаа өгдөг чи. Үнэхээр үгүй юм чи авчих гэж. А тийм сурцсан юм чи. Сурцсан. Сайн зөв шууд гэдэг өгсөн чи манай гэсэн чи шууд. Гүн тарж шít гэдэл. Шууд тарж шүү болж шít. Манай хүмүүс хүн ядгадаг уу? Тий. Сэмэлтэнд бас баярлалаа. Дээрэс нь Монголын сэгэнд баярлалаа. Тэгээд нөгөө Бажи Алтайханд хурсаар байгаа. Тэгээд энэ гоё нөгөө бүх брэндүүд хамаг бол бидний нөгөө юу гэдэг нь дандаа нэг үндэсний гоё бүтээгдэхүүнүүд. Тэгээд Юби Хэрой ч дандаа одоо манай Экос цэвэр усыг та хүмүүс ч авах уусаа хамгийн гоё цэвэр ус тэгээд юм бүгд тайлж чаас. Тайлж ч юм аа. Монголын бүтээгдэхүүн дээрэс нь тарт за тий. Ерөнхийдөө бол сүү байна. Тэгээд сүү хөвцөг бүгд л байгаа. Тэгэхээр нөгөө дандаа юунууд байгаа шүү гэдэг хэлмээр. Тэгээд Бажи Алтай хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд зарим нь яхаараа нэг сард 50,000 даагчтай болдیں۔ Зарим нь яхаараа ингээд 3 жил хичээж иж тийм болдیں۔ Зарим нь яхаараа 10 жилдээ 10 дахь жил дээр арай ч үу 100,000 болдیں۔ Дагаад өчөө штэ чаавс. Тэгээд Бажи Алтай та баярласан нэг гэсэн. Дадаад юм тий. Тий штэ тий. Өнөөгийн Бажи штэ тий. Өнөөгийн Бажи штэ. Баг хэрэгтэй штэ. Бажи Алтай үргэлж хамт байдаг М банкныхандаа бас баярлалаа. Тэгээд М банк маань Баярын өдрүүдтэй холбоотойгоор 3 сарын 30 хүртэл өөртөө болон ойр тотны хүндээ Shopee цэгийнээс бэлэг авбал M Basic карт авсан үнийн дүнгийн 20% буцааж болох урамшуулыг зарлсан байгаа юм шүү. За тэгээд үүнтэй холбоотойгоор M Basic картын хэрэглэгчид 2 сарын 28-ныг хүртэл үнгүй сонсох бясалгалын хичээл, Foodie OM сэтгүүл зүйн зөвлөгөө авах Blind Card гэх мэт газруудаас 10% хөнгөлтөө үзүүлэх боломжтой байгаа юм байна шүү. Тэгэхээр M банкны Basic карта M банкны Апера захиалж авцгаагаараа. Би өчтөр авсан шүү дээ карта. Одоо л. Төйн нэр ийм банк хэрэгэлдэг үү? Аа, ер нь бол хэрэгэлж амжаагүй лээ. Амжаагүй. Хэрэглээрээ за. Өчтөр надад нэг
бүх хотын тоглолт дээр авчиж өгсөн надад. А тийм үү. Хамгийн ихдээ аппликейшнээ суулгаад татаад тийм. Тэрнээс эхлэн бүх юм. Тийм, тэндээс бүх юм. Тэгэхээр зөв мэдээ шалгуулна юм болно аа. Яг хүн нэг тийм төвхтэй юм шиг. Энэ нь хамгийн хурдан хамгийн товч бүгэ тодорхой. Тэгээд цахим банк. Монголын анхны цахим банк. За баярлалаа. Тэгээ өнөөдөр манай төсөлд бас анартаа базуулсан сайхан нам орлоо. Тэгээд энэ удаагийн дугаараар бас нэг зүйл батлагдсан. Хаанч юусан эмгэгтэйчүүд угаасаа базаад явж идэг нь батлагдаад байгаа боллоо. Баж ялтын 142 дугаар энэ хөрөөд өндөрлөж байна. Хадас бүгд үзсэнтэй баярлалаа. Дагаараа subscribe хийгээрэй. Peace.